Мэргэжилтэнгүүд, байгууллагын дарга нар, та бүхэндээ өнөөдрийн мэндийг хүргэе. Эрхэм төлөөлөгч нартаа өнөөдрийн мэндийг хүргье. Өнөөдрийн 2025 оны одоо жил бүтцийн 7 дугаар хуралдаан ерөнхий нээшнийг мэдгэлье. Юу байгуулах юм? Түрүүнд бол За, иргэдийн төлөөлөгчдийн хурлын ээлжит 7 дугаар хуралдааны хэлэлцэх асуудлын төлөвлөгөөг танилцуулъя. Нэгдүгээр, засаг даргын үйл ажиллагааны хөтөлбөрийн 2025 оны хэрэгжил. Хоёр, 2026 оны хөгжлийн жилийн төлөвлөгөө. А гурав, 2026 оны төсөв батлах тухай. Төсөв батлах. Дөрөв, газар зохион байгуулалтын 2025 оны гүйцэтгэл 26 оны төлөвлөгөө. Тав, иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2025 оны тайлан, 2026 оны төлөвлөгөө. 6, хороодын хяналт шалгалтын тайлан, дотоод зохион байгуулалт гэсэн 6 үндсэн асуудлыг өнөөдрийн хуралдаанаар хэлэлцэх юм байна. За, хэлэлцэх асуудалтай холбоотой асуух асуулттай төлөөлөгч байвал гараа өргөнөө. За, асуух асуудал асуултаа таслах төлөөлөгч гараа өргөе. За, хэлэлцэх асуудалтай холбоотойгоор санал төлөөлөгч байвал гараа өргөнөө. А саналтай төлөөлөгч байхгүй бол саналаа таслая. За, хэлэлцэх асуудлын төлөвлөгөөгөө батлах төлөөлөгч нар гараа өргөе. За. За, иргэдийн төлөөлөгчдийн хурлын ээлжит 7 дугаар хуралдааны дотоод журам 2025 оны 12 сарын 19 нэг хуралдааныг нээлттэй хийн. Хоёр, хурлын төлөөлөгчид хэлэлцэж буй асуудалд идэвхтэй байр сууринаас хандан хууль тогтоон дүрэм дэгийн хэрэгжил ханган зарчим баримтлах. Гурав, ашиг сонирхлын зөрчил үүссэн тохиолдолд хууль аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн 2015 оны 6 сарын 29-ний өдрийн ашиг сонирхлын зөрчилгүй гэдгээ мэдэгдэх, зөрчил үүссэн тухай мэдэгдэл тайлбар гаргах журам 56 тоо тогтоолын хэрэгжил ханган хурлын даргад мэдээлэл гарган шийдвэр гаргах үйл ажиллагаанд оролцохыг хориглоно. Дөрөв, бусдад саад болохгүйгээр дуу, дүрс, бичлэг, зураг авахыг зөвшөөрнө. Тав, хурлын дарга төлөөлөгч шийдвэрээр хэлэлцэх асуудал оруулсан ажилтан болон бусад урилгаар оролцож буй гишүүдийн зөвлөмж авч болно. 6. Хуралдааны танхимд гар утсаар ярих бусад санаацай болон санамсаргүй саад учруулахыг хориглоно. 7. Хурлын төлөөлөгчид хэлэлцэх асуудлаар өрсөлдсөн асуулт асуух, санал хэлэхээ тэмдэглүүлсэн дараалалаар асууж санал хэлнэ. Тэмдэглүүлээгүй тохиолдолд асуух, санал хэлэх боломжгүй. 6 8 7 дугаар хуралдаанаар хэлэлцэх асуудал 8-ын 1 засаг даргын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрийн 2025 оны хэрэгжил сумын засаг дарга Баттөшиг 40 минут. 8-ын 2 2026 оны хөгжлийн хөтөлбөрийн төлөвлөгөө батлах сумын засаг даргын орлогч энэ Энхтөр 20 минут. 8-ын 3. 2025 оны газар зохион байгуулалтын төлөвлөгөөний гүйцэтгэл 26 оны төлөвлөгөө газрын дааманд Баярмаа 10 минут. 8-ын 4 2026 оны төсөв батлах тухай санхүүгийн албаны дарга бөгөөд төсвийн ерөнхийлөхийн нягтлан бодогч Эрдэнэжаргал 10 минут. 8-ын 5 иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2025 оны тайлан 2026 оны төлөвлөгөө иргэдийн хурлын дарга Өнөржаргал 10 минут. 8-ын 6 хороодын хяналт шалгалт тайлан хорооны бүрэлдэхүүнд өөрчлөлт оруулах тухай иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга хороодын дарга нар 10 минут. 9 хуралдаанаар хэлэлцэх асуудлыг дараалал хязгаарлалгүй нэг бүсчлэн хэлэлцэх шийдвэр тухай бүр гарган баталгаажуулах. 10 хурал удирдагчийн албан ёсны шаардлагад хүндэтгэлтэй хандах ёслон биелүүлнэ. 11 үндсэн болон хажуугийн санал хураалтаар эцсийн шийдвэр гаргана. 12 нэг асуудлаар хоёроос доошгүй илүүгүй удаа санал хураалт явуулна. 3 13 асуулт хариулт санал шүүмжлэлт үг хэлэх тус бүр 3 минут. 14 илтгэл мэдээлэл оруулсан ажилтнууд 2-3 минутанд багтаан үг хэлнэ. 15 төлөөлөгчид үг хэлэхдээ бусдыг хүндэтгэх доромжлох өмнөөс нь үг хэлэх тасалбарыг хориглоно. 16 хурлын төлөөлөгчид зориудаар хуралдаанд оролцохгүй байх, орхин гарах, зөвшөөрсөн хугацаанд багтаан орж ирээгүй нөхцөлд хуралдааныг оролцсон эсрэг санал өгсөнд тооцон санал хураалт явуулна. 17 хуралдааны үргэлжлэх хугацаа хязгаарлахгүй. За, дотоод журамтай холбоотойгоор асуух асуулттай төлөөлөгч байвал гараа өргөнө үү. За, сэргэлэн төлөөлөгч. За, өөр асуух асуулттай төлөөлөгч байна. Гараа өргөсөн юм. Өргөөгүй. За, асуух асуулттай төлөөлөгч байхгүй бол асуултаа тасалъя. Би өргөсөн. А тийм, сэргэлэн тасалчаад тэгээ асуултаа. Би өмнө өмнө. За. Энэ нөгөө долоо дээр хурлын төлөөлөгчид хэлэлцэх асуудлаар урьдчилан асуулт асуух санал хүлээхийг тэмдэглүүлж өмнөх хурал дээр ярьж ирсэн нэмэлт нэг асуулт саналаар дахиж нэг тодруулга авч болохоор зохицуулах гээд тэрийг их шиг ороогүй юм шиг. Тэрийг оруулж болно шүү дээ. Нэмэлт. Нэмэлт. За, оруулчих. Нэмэлтээр юун дээр нь оруулах, 8 дээр нь оруулчих. За, тэр юуг оруулчихъя. Нэмэлтээр нэг удаа, нэг удаа тий. Нэмэлтээр нэг асуулт асууж болно тий. Нэг л асуулт тийм үү? Тий. Санал дээр бас давхар унших юм болов. За, санал дээр бас оруулчихъя. Санал дээр бас нэг оруулчих. Тий. За, өөр асуулттай төлөөлөгч байна. Батч нар гараа өргөжсөн юм. За. Өөр асуулттай төлөөлөгч байхгүй бол асуултаа таслах юм л та тийм гараа өргөе. За. Дотоод журамтай холбоотойгоор саналтай төлөөлөгч байна уу? За, саналтай төлөөлөгч байхгүй саналаа таслах төлөөлөгч гараа өргөе. За. Дотоод журмаа батлах саналтай төлөөлөгч нар гараа өргөе. За. За. Хэлэлцэх асуудлын дагуу нэгдүгээр бас засаг даргын үйл ажиллагааны бүрийн хөтөлбөр 2025 оны хэрэгжилт. За, энэ засаг даргын шиг. За, эрхэм хурлын дарга, хурлын төлөөлөгч. Ил хурлын албаар хийж. За, түрүүний баримтат засаг даргын 2026 2028 оны 2 оны тооны хэрэгцээ тайлан нэвтрүүлж байна. За, Баян намын засаг даргын үйл ажиллагааны 6 21 дээр 182 хэрэгжүүлэх арга хэмжээтэй боловсруулсан эдийн засгийн хурлын 2026 оны 11 сарын 27-ны өдрийн хуралдаанд хэрэгжүүлсэн 01 тогтоол гаргаж хэрэгжих 26 оны жилийн систем байдлын 92 29 хавийн дэгдэлтэй эдийн засгийн хурлын ээлжит 9 дугаар хуралдаанд тэргүүн баримтат хэрэгжүүлэхэд бэлэн болоод байна. За, тэвчүүлсэн зорилготой хүний хөгжлийн боловсролын хурлын тэвчүүлсэн зорилт 5 хэрэгжүүлэх арга хэмжээ 2 хэрэгжилтийн дундаж 9357 болцоо болоогүй 3 ажил байна. За, нэгдүгээр хүн амын эрүүл мэндийг сайжруулах талаар тэвчүүлсэн зорилт 2 хэрэгжүүлэх арга хэмжээ 12 хэрэгжилтийн дундаж 9438. За, эрүүл мэндийн төв 2022 онд 1.3 тэрбум төгрөгийн өртөгтэй 8 авто шинэ байранд шилжсэн. 2025 онд 5 буюу Би ангилал MNS 50 81 2013 стандартын шаардлага ханган эндийн анхашилтын тусламж үйлчилгээ үзүүлэн ажиллаж байна. За, дээр хүчин хаан дэвсгэртэй эрүүл мэндийн төв нь ээлж энгийн үйлчилгээний 17 ажилтнтай сумын хаан малдан эрхэм эрүүл мэндийн анхан шатны тусламж үйлчилгээ үзүүлэн ажиллаж байна. За, танаг бүрэн дөрөв ухааны тасдах алсын чуулган төв 25 төв тус өрсөн зардалтай энэ тайвны нөөц шалгалт төрийн үйлчилгээ кафе бололцоо ирсэн. За, дараах үйлдвэр онцлогоо амбулаторийн үйлдвэр шийдвэр орчлон сэргээх арга хэмжээнүүд нийгмийн эрүүл мэндийн тугарт холбооны ажил зорилт төлөвлөх ажлуудаа цаг хугацаанд нь хавар сайтай хэрэгжиж тэмцсэн дээд түвшний сануулгад зохион байгуулж байгаа сургалт зөвлөгөөнд хавар сайтай оролцож ажилтнуудын ажлын зохицоо арга арилгаанд өөрчлөлт шинэчлэл боломж болон шүдний үйлчилгээ ажлууд байгаа олд дэвшилтэй ажлууд нэлээд байна. За, хөрөнгө оруулалт зохион байгуулалтын чиглэлийн ажлуудыг өөрсдийн нөөц боловсруул 8 21 сэтгүүлийн ажил хийсэн амжилттай байна. За, үүнд Бахрын цомог архи тогтворын ажлыг хэвийн боловссон, хуучин эмнэлгийн байранд урсгал тогтвор үйлчилгээний тагшилтанд оруулсан, биохим анализатор, иммунологийн шинжилгээ, цахилгаан зүүнний аппарат болон бусад шаардлагатай тамга төхөөрөмж, гадна татсан өнгө үнсний шар сайжруулах ажлуудыг өөрсдийн нөөц бололцоонд тулгуурлан хийсэн хэрэгжлийн төсөл дундын тухайгаар шийдвэрлэсэн ямар нэгэн төсөл ажиллаж ирсэн байна. За, биеийн тамир спорт хөгжүүлэх талаар төсөөлсөн зорилт 1, хэрэгжүүлэх арга хэмжээ 5, хэрэгжилтийн дундаж 92.5. За, нийтийн биеийн тамир спортын хамтлаг 2027 онд зохион явуулах тэмцээн уралдааны төлөвлөгөө боловсруулах хэрэгжил бүрэн ханган төсвийн 8 тэмцээн уралдааныг амжилттай зохион байгуулах 281 иргэнийг хамруулсан. За, волейбол сакс бүхий төрлийн 10 тэмцээнийг нэрэмжит болон ивээн зохион байгуулж 712 иргэн хамруулсан. За, төлөөлөл цагаараа заал хүүхэд залуучуудын тоо нэмэгдэн төлөвлөгөөн спортын автобусыг үнэлэх үнэлэмж нэмэгдсэн болжээ. За, улс сан бүсийн уралдаан тэмцээнээс нийт 64 медаль хүртэн амжилт үзүүлээд байгаагаас чөлөөлөлтийн улсын аваргын мөнгө, жижиг цул барилгааны хүүхдийн спортын наадмын алтан медаль, дэлхийн аваргын мөнгөн медаль, сүүл шилдэг морь унаагч хүүхэд хөрөнгө ослон зэрэг амжилт үзүүлжээ. За, спорт залыг эзэмдүүлэх, үйл ажиллагааг сайжруулах зорилгоор сан бүсийн спортын мастер Ц Ганбаатартай гэрээ байгуулан үр дүн гарган ажилласан. За, үе үеийн төгсөгчдийн спортын наадам Европ 2002 2005 оны төгсөгчид Улаанбаатар хотын соёл хамтлагууд амжилттай зохион байгуулсан. За, Монгол Улсын гавьяат жүжигчдийн 91 70 оны жилийн дунд улсын тэргүүний дэлгээ цэцэрлэг төвшөөсөн зорилт 2, хэрэгжүүлэх арга хэмжээ 16, хэрэгжилтийн дундаж 95 119%, болцоо болоогүй хоёр ажил байна. За, Алтан гоц болон Ардын боловсролын тэргүүний ажилтан. Тэгээд. Улсын ерөнхий хурлын сургууль нийт 35 ажилтнтай 264 сурагчтай 301 үйл явдлаа амжилттай зохион байгуулан мэргэжилтэй боловсон хүчний хангалтыг 100% хүргэн үйлчлэлийн хүндлийг дөрвөн багш дөрөвдүгээр ангиар дүгнүүлэн сургуулийн чанар сайжруулах ажилд онцгой анхаарал хандуулан байна. За, улсын баяр наадмын хоёр шатны агуул хамлагын эрдэм шинэ баяр тогтоогч нутгийн зам болон боловсролын салбарын ажилтнуудын боллоо. За, Ардын боловсролын тэргүүний ажилтан дээр шинэ цэцэг хангалттай олон тэргүүний бэлгийн цэцэрлэг 19 ажилтантай 139 сурагчтай хичээл тэмүүллийн үйл ажиллагаа явуулж мэргэжилтэй боловсон хүчний хангалтыг 83 хувьтай үйлчлэлийн өндрийн нийт дундаж 96.6 хувьтай дөрвөн багш 1 2 дугаар индексээр дүгнүүлэн ангийн хэмжээнд тэргүүлж байна. За, сумын хэмжээгээр 6-аас 14 насны 224 хүүхэд хангалтаас 219 хүүхэд хангуулан 97.7 хангийн сургуулийн өмнөх боловсрол 132 хүүхэд хангалтаас 129 хүүхэд хангалттай 97.7%, дотор байранд 51 хүүхэд амьдарч байна. За, мэргэжлийн байгууллагын зөвлөлт нэмэлт чимээг барилгын дотоодод үндэслэн 1972 онд баригдсан 357 хүчин чадалтай сургуулийн барилгаар 74 онд ашиглан зогссон 75 хүчин хүчин чадалтай дотор байрны барилгын ажлыг шинэчлэн бариулах хүсэлт дээд түвшний байгууллага боломжтой хүргүүлэлт аваад дотор шинээр барих ажил ангийн боловсролын газраас дэмжигдэн яамны хөрөнгө оруулалтын боломжтой хүргүүлсэн байна. За, хүүхдийн цэцэрлэгийн барилгын ажлын тендер тодорхойлсон. Би Оюу арга бурлаг компани 2 тэрбум 573 сая төгрөгийн өрсөлдөөр 2027 26 онд хоёр уршилтай хийх ажлыг 25-ын 4 сарын 8-ны өдөр эхлүүлж эхний ээлжинд 1 тэрбум төгрөгийн ажил 100% нээлттэй зураг ажил зураг зогсны дагуу амжилттай хийж дууссан байна. За, сурагчдын суралцах хүмүүжил хичээлээ болон зохиох ажлын оюутан холбоо сайжруулан багш нарын ажлыг ажлын үндэсэнд бодит үйлчлэлтэй уялдуулах тогтолцоонд шилжин ажилласанаар боловсролын стандарт түвшинд ахиц орж холбоон чанарт эерэг үзүүлэлт бидэнд итгэж явж байна. За, багш нар ажлын байран дээр оролцох, мэргэжлийн арга зүй дээшлүүлэх, төслийн хүчит хангуулах, онол төхөөрөмжийн хангалт эрс сайжруулсан зэрэг аж ахуй зохион байгуулалтын арга хэмжээ боломжийн түвшинд хүргэн ажиллаж иржээ. За, дотор байрыг стандартаа олгогчулан багш ажлын итгэх сонирхлоо өрнүүлэн гадна дотны тэвчээртэй ажлыг хийж байгаа ч барилгын чанар шаардлагын түвшин хангахгүй байна. За, сургуулийн өдрийн хоолны газар, хүүхдийн цэцэрлэгийн яслийн бүлэг, зургийн цэцэрлэг, шалан багийн цэцэрлэгийн дээврийн засвар зэрэг удирдлагуудын итгэх санаатайгаар нийгмийн харилцааны хүрээнд хийж гүйцэтгэсэн ажлууд нэлээдгүй байна. За, хичээлээс гадуур спорт урлагийн секц тоглоомын чанар нөлөө дээшлүүлэн ажилласнаар улсын бүсийн уралдаан тэмцээнүүд амжилт гарган нийт 56 медаль авсан амжилт үзүүлж байна. За, соёлын төвд дэвшүүлсэн зорилт нийт хэрэгжүүлэх арга хэмжээ 12, хэрэгжилтийн дундаж 88 29% хугацаа болоогүй нэг ажиллаж байна. За, соёлын төвийн барилга 1961 онд 200 хүн хүчин чадалтай байхаар баригдсан. Барилгын өнөөгийн байдал мэргэжлийн байгууллагын зөвлөлтөөр ангийн хөрөнгө оруулалт дотоод шинэчлэлтийн зохицуулалттай долдугаар байранд хэрэглэгдсэн. Соёлын тэргүүний ажилтан Ч Отгонбат соёлын төвийн хамт олон 50 ажилтнтай мэргэжилтэй ажилтны хамт 25 хувьтай соёл урлагийн 32 удаагийн арга хэмжээ зохион байгуулан 6676 ажилтныг давхарсан тоогоор хамруулан ажилласан байна. За, ажилтны ур чадвар сайн. За, зохион байгуулалтын ажил итгэх санаатай гарган өөрсдөөс хамаарах бүхий л нөөц бололцоо ашиглан хүчирхийлж ажиллаж иржээ. За, ихэвчлэн хоёр хамтлаг 2025 зохион байгуулсан Энэтхэг бүлжийн улсын шалгаруулах тэмцээний хамтлаг бүлгийн тэргүүн байр Зохион олон зохион байгуулсан Солонгос бүлгийн улсын шалгаруулах тэмцээнд оролцож гүйцэгчин амин эрдэнэ алтан медаль, Яргуу наадмын урлагийн наадмын дууны төвд хоёр хөл медаль, орон жиргээ орон онцлогын тэмцээнд хоёр мөнгөн медаль, Эрдэм бүлжийн ихэвчлэн наадмын хамтлаг бүлгийн төвд хүрэл медаль, ангийн орон хөдөлмөрийн зохиолсон цэцэрлэгийн насны хамтлаг төвд хүрэл медаль авсан зэрэг амжилт гаргаад байна. За, орон нутгийн тэжээ сэтгэлтэй болох ажлыг дэмжин Улаанбаатар бизнестэй хамтын ажиллагаатай болж орон нутгийн нутагт зохион байгуулсан ажлуудыг цогцолтон танилцах, улсын соёлын үйл явдлаар бүхий талаар дэмжих үүднээс үр дүн гарган хамтран ажиллаж эхлээд байна. Бас античны хэрэглээ үйл ажиллагаа сэдвээр хэдэн жил ажлыг амжилттай зохион байгуулж, Улаанбаатар хотын 10 хэдэн хамтын ажиллагаатай болж үйл ажиллагаа сөргөж олон нийтийн толгой бүтээлээ. За байгууллага дотоод нөлөө болон гадна шат туслах дэлгүүр, тайз, бүлгийн өрөө, толгойн урсгал засвар зүйлийг санаачилж гарган шат дараалалтай үйлдэж байна. За хөдөлмөр нийгмийн хамгааллын түргэнд за төлшөөсөн байдал 2, хэрэгжүүлж шаардах хэмжээ 14, хэрэгжилтийн дундаж 95 зууны 77, намын нийгмийн бодлогын мэргэжилтэн, хүүхдийн эрүүл нийгмийн ажилтан, нийгмийн даатгал, хөдөлмөр халамжийн үйлчилгээ хариуцсан мэргэжилтэн, за байгууллагын нийгмийн ажилтнууд хандсан нийгмийн хамгаалалт барьцан төлөөлөх соён гэмээр байсан үйлчлэлээр төлбөрийн дагуу хууль ёс зүйн баримтчилсан хүрээнд нөлөөлгүй ажил санал санаачилан зохион байгуулалт 400 гаруй идэвхтэй амжилт байна. За шинэ ажлын байр бүлгэлтэй ажилгүй халамжийн үйлчилгээнд хамрагдсан иргэдийн солихоо машинтай холбоотой мөнгөн хөрөнгө эд хязгаарлан тусламж нэмэлт үйлчилэх сургалт ухааны ажил хууль журмын хүрээнд хэрэгжин байнгын ажлын байраар 17 иргэн, түр ажлын байраар 315 иргэн зуршилсан авсан байна. За бүртгэгтэй ажилтнын ажилгүйчдийн тоо 24, ажилгүй өрхийн тоо судалгаагаар 51 байна. За мэргэжил албан бус сургалтанд 7 иргэн хамрагдан, хөдөлмөрлөлтийг дэмжих сонгоос хөгжлийн зөрчилтэй 2 иргэн 77 цент төгрөг, ахуй тусмын санхүүгийн дэмжлэг үзүүлэх үйлчилгээнд 2 иргэн 15 цент төгрөгийн нэгэн хүчтэй хөнгөлөлттэй зээл авч, ахмадын амралт төсөвлөлд 55 иргэн хамрагдан, төлөөний хөнгөлөлт 8 иргэн авсан байна. За нийгмийн даатгалын хүрээ загвар болон сайн дурын даатгалын хамралт хөнгөлөлт зорилт амжилттай биелүүлж, шалтгаантай өөр авлага үүсгэж буй ажлын үндсэн үүргээр дэмжүүлэн төлбөр зорилттой амжилттай хэрэгжүүлэн ажиллаж иржээ. Гендерийн эрхийг хамгаалах аяны хүрээнд зохион байгуулсан бодлого хуралдаанд манай сан шалгарч 2 сарын төгрөгөөр шагнал эрх авсан. Энэ ажлыг хариуцан зохион байгуулж байгаа нийгмийн бодлогын ажилтан төрийн албан хаагчдын эрхийн илэрхийлэл юм аа. За хоёр эдийн засгийн бодлого, эдийн засгийн төсөв санхүүгийн хөгжил. За төсөөлсөн байдал хоёр, хэрэгжүүлэх арга хэмжээ 13, хэрэгжилтийн дундаж 93.58. За Увс аймаг сумын дүнгээр холбоон төлбөрөөр 738.5 сая төгрөг төлбөрлсөн улс 891.9 төгрөг болж 137.2% төлбөрөөр биелүүлсэн байна. За суманд төлбөрлөх орлого 11 сарын байдлаар 493.3 сая төгрөг төлбөрлөгдсөн нь 513.2 сая төгрөг болж биелэлт 116.8 буюу 19.9 сая төгрөгөөр давж биелсэн байна. За холбоон төлбөр тасарч биелэх боломжгүй болсон тоо ашигласны төлбөр автотехникийн болон нэмэлт хүчний албан засварын төлбөрийн биелэл тодорхой шалтгаанаар тасар асуудал байна. 11 сарын байдлаар 4 536 сая төгрөгийн санхүүжилт авч 3 тэрбум 632.7 сая төгрөгийн ялган гүйцээд 903.3 сая төгрөгийн дансны асуудалтай байна. За хоёр санхүүгийн тэмцээн цаг хугацаанд нь авч хууль ёс зүйн хүрээнд зарцуулан 55 ажилтнаар оны эхнээс төлбөрлөсөн авлага 330.3 сая төгрөг, өр 24.6 сая төгрөг тодорхой шалтгаанаас үүссэн байдалтай явж байна. За тухайн зориулсан сонгуулийн зарцуул хууль журмын хүрээнд зарцуулсан үйл ажиллагаа ийм явдалтай. Өнөөдрийн байдлаар хошой хөтөч сангийн төлбөр жагсаалтанд болсон өрөөнд хэвийн 81 сая төгрөгийн хөнгөлөлттэй төслөөр зээл олгох үйлчил хангалттай байна. За нягтан бодох бүлэглэл анхан шатны бүлэглэл төсвийн байгууллагын хүрээнд менжлийн түвшинд буюу олон улсын стандартын түвшинд биелэл, төрийн аудитын дүгнэлтээр эдийн засгийн хурал, эрүүл мэндийн төв, соёлын төв, сургууль, зочид өөрчлөлтөөс өмнө засаг даргын тамгын хотод өөрчлөлтөөс өмнө авч олон шаардлага төлөмжүүдийн хариу цаг хугацаа хүртэл тодорхой түвшинд ажиллаж иржээ. За төсвийн байгууллагууд 2024 оны эдийн засгийн хөрөнгийн тооцоог амжилттай зохион байгуулах оны эхний нийт хөрөнгө 2 тэрбум 466.6 сая төгрөг, нэмэгдсэн нийт хөрөнгө 404.5 сая төгрөг, үлдэгдэл буюу тоологоонд хамрагдах хөрөнгө бүлэг тоологдсон хамт 2 тэрбум 871.1 сая төгрөг байна. Хамтын ажиллагаа хариуцлагын гэрээ арга хэмжээ 2025 оны 2 сарын 18-нд зохион байгуулсан газар эзэмшигч 76 иргэн аж ахуйн нэгжийн удирдлагуудтай уулзсан өнөөгийн байдлаар харилцан байдал 106 хөнгөлөлттэй асуудлаар. Бус бодлого зохион байгуулан нийгмийн харилцааны гэрээ 13 аж ахуйн 100 иргэдэнд бүгд 25 иргэний даатгалтай 84.2 төгрөгийн гэрээ байгуулан хэрэгжил ханган ажиллаж байна. Худалдан авах холбооны 25 төлбөрөнд 64 нийт төлбөрөнд 1 тэрбум 219.6 төгрөгийн ажил үйлдлийг худалдан авахаар цахим тендерийг шалгаруулах 10 шаардлагатай санал зарлагдсан. За, орон нутгийн хөгжлийн бангаар 18 ажил үйлдлийг 14 ажил үйлдлийг 251.6 тэрбум зарцуулж 128.1 сая төгрөг анхны үйлчлэлтэй байгаа нь санхүүжилт тендерийн хангалттай хүрч чадаагүй байгааг илэрхийлж байна. За, орон нутгийн үнэ хөрөнгийн ашиглал хөгжлөө тавих үнэ чонголт төлбөрийн үйл ажиллагаа төлбөрийн дагуу хэрэгжин ажилласан 36 газрын үнэ чонголт төлбөрийн хангалттай үнэлгээ авч чадаагүй байгааг анхаарал хандуулах байна. Стратеги хэлээ судалгаа хугацаанд мэдээлэл үзэн татмал нэгтгэл хийсэн цахимаар эргэлт ажиллаж сурталчлан улс орон нутгийн чанартай тоо бичиг чанартай зохион байгуулан 2025 оны ажлын хөтөлбөр 27 сумаар тэргүүн баригдсан ажил үзүүлсэн байна. Бороо хөдөө аж ахуйн үйлдвэрлэлийн бодлого тогтвортой байдлыг тэргүүн чиглэлээр шаардлага 43, мэргэжлийн донтол 90.10%. За, мал аж ахуйн хөгжил төсөөлсөн байдал 3, хэрэгжих шаардлага 19, мэргэжлийн донтол 178. За, сумын хэмжээ 462 малчин, мал бүхий 620 гаруй малчин, за, 90.22 мянган гектарын мал төгрөгтэй 104.3 мянган га мал төлбөр ашиглаж амьдарч байна. За, өнгөрсөн өвөл хоорын байдалтай уялдан мал төлбөртэй авах ажлууд бодлого барилтын хүрээнд 36.7 мянган хэрэглэгч малаар 36 мянган төлбөртэй малын зүй бус хорогдоод 1.5 мянган толгой мал хорогдсон 39.1 мянган толгойор нэмэгдсэн байна. За, сар шөнийн босгон дээр Монгол Улсын гавьяат хэлтэн донтоод улсын тод мандах түмэн агуул Ташдолжийн Мөнхбат хүртэн малчин түмнээ баярлуулсан бол аймгийн аварга малчнаар С. Мөнхбаатар, С. Бямбацогт нар, за, сумын аварга малчнаар Д. Баттал, Д. Батэн, Д. Батбаяр нар, залуу аварга малчнаар Т. Болцоо, аварга халамжаар Д. Хүрэлбаатар, нямц малчнаар Энэ Батбаяр нар шалгарсан ажил үзүүлсэн байна. За, мал өндөг үрлийн засаг 2011 оноос хойш байгуулагдсан Монгол Улсын үндэсний төсвийн хэрэгжил ханган ажиллаж байгаа 2021 оноос мал эмнэлгийн үйл ажиллагаа засгийн зохион байгуулалтанд гурван нэрштэй үйл ажиллагаа амжилттай явуулж дараах шинжилгээ, барилга хуульчилдаг, хоёр хугацаанд нь хамар сайсаар зохион байгуулалт, урьдчилан сэргийлэх үүрэг барилтаа хэрэгжүүлж шинээр хоёр тарилгын хашаа ашиглалтанд хүлээн авсан байна. За, малчдын чуулга бус зөвлөгөөн зохион байгуулж мал сүргээ таван төрөлт хөтөлбөр дээр нь амжилттай хөтөлж байгааг боловсруулсан хөдөө аж ахуйн тэргүүний ажилтан 3 бусад шагнал баримтуудаар малчдыг шагнан алдаршуулсан. Хэрэгжүүлийн оршин санал арга туршлага зөндөмж ажиллаад ажиллаж байна. За, жишээ Эрдэнэ тусгалтаа Монгол мал хэтээлэг компани 2025 оны 5 дугаар сараас үйл ажиллагаа явуулж эдийн байр шинээр бий болон бусдаас ноос үйлдвэрийн үнээр урамшуул хамруулан харамсал боломж үргэлжлүүлэн ажиллаж 92 малчдын ноос хүлээн авсан байна. За, малын ордны сангийн үндэсний 139 хүн чадвараа хэрэгжүүлэх нөхцөл дэгэл малчдад хүргүүлэн хэрэгсэл хангаан ажиллаж байна. За, малыг эрсдэлээс хамгаалах, эрсдэл сэргийлэх, тарилга туршилтанд хамруулах, үйлчилж эрчимжүүлэх, зохиомол тайлбар нутгийн төсвийн тоо толгойн нэмэгдүүлэх, бүлэг хөршөөний хөтөлбөрт шилжих, хөтөлбөр хамруулах зэрэг хийж байгаа ажлууд нэлээд байна. Байгалийн халдун бэлтгэл, үйлчлэлийн бэлтгэл хангах ажлын түвшинд ажлыг сумын түвшинд сайн зохион байгуулж, Дорнод аймгаас өвс бэлтгэл 10 байрлал 50 гаруй иргэд ажиллаж, 600 мянган боодол өвс буюу 7.5 мянган тонн өвс бэлдэн дотоодын хэрэгцээ ханган дотныг борлуулан ажиллаж байна. Хайрцагын чиглэлд шинээр тэрмээ байгуулах иргэд байгууллагын тоо нэмэгдэж байгаа тодорхойтой. За, малын малчдын хүслээр малын тэжээлийн үйлдвэр байгуулах иргэд байгууллагуудыг дэмжин ажиллах зүйтэй хэмээн үзэж байна. За, газар тариалангийн үйлдвэр төсөөлсөн байдлыг хэрэгжүүлэх арга хэмжээ 8, хэрэгжлийн дундаж 93.35. Монгол Улсын засгийн газрын хотын жинхэнэ өрнүүлэлт 37 тогтоол төлөвлөгөө боловсруулан. Ажиллаж байна. За, энэ ажлын өрөөнд сумын хэмжээнд алсын дөрөвдүгээр аймгийн нээлтийг Баяр наадмын үйл ажиллагааны нээлтийг хамтхан зохион байгуулах, албан судлал тариалан хамгаалалттай албан ажлыг зохион байгуулалт хийсэн. За, цагаан сарын баярын өмнө Монгол Улсын аварга тариаланч хамт олноор ой ган хоёр захиралтай шинэ толиб цэнхэр компани, Мэс Ганбат захиралтай гон хонгор цэнхэр компани хамт олон. За, Төв ангийн залуу аварга тариаланчаар энэ Ганбат, Загвар хамт цэнхэр компани компани Л5 баяр, сумын аварга тариаланчаар Мэс Мөнхжаргал судаалан шагналсан байна. За, сумын хэмжээний газар тариалангийн шөрөөдсөн 24 мянган алдаан 11.3 мянган га толгой тариалж явуулан 64.2% буюу 7.1 мянган га толгойд оролцуулсан хэдэн мянган га толгойд 2.8 мянган тонн үр тариа хороо авчээ. За, байгаль цаг уурын тайгуу байдлаар тариалж явуулсан 23 аж ахуйн 65 эдийн засгийн алдагдал хүлээсэн жил болж өнгөрч байна. За, эрсдэлээс ойртон сэргийлэх тогтолцоо хурц зах зээл гол 7 аж ахуйн нэгж 17 иргэн 69 көлөмж 17.8 мянган метр квадрат толгойд ажиллаж 82.9 тонн ургац хорон авсан энэ төрлийн аж ахуй ашиг өгөөл өглөө гэдгийг ноцон харуулсан жил боллоо. За, нэг мод нэг шон арга хэмжээний хүрээнд 22 иргэн аж ахуйн нэгжид 56 км хасах 11.2 мянган тонн толгон малаас сонгуул тэргээ ноцон үзүүлэлтээ шинжилэн байгуулж ажилласан. За, тариаланчдын дүнд зүүн намрын огцон баярын хөдөлгөөний дагуу зохион байгуулан ажиллажээ. За, газар зохион байгуулалт дэвшүүлсэн зорилт нэг хэрэгжүүлэх арга хэмжээ 4, хэрэгжилтийн гомдол 96.37. Газар эзэмших, үйлчлэх төсөл гаргасан эрдийн тухай бүрэн судлан 18 иргэн 3 га газар хөндлөн 8 иргэн 0.56 га үйлдвэрийн зорилтоор эзэмших шийдвэр гаргасан. Шийдвэр газрын тухай хууль, газар зохион байгуулалтын ерөнхий засгийн гаргасан байна. Газар зохион байгуулалтын төлөвийн тусгагдсан 3 байршил доод хуралдаа цахим болон танхимын нийтээр зохион байгуулан 1 га газар худалдаж эзэмших шийдвэр гаргасан. Мөн давуу эрхээр 9 иргэн 143.6 га толгой хууль ширээний толгой байна. За, эзэмшиж ашиглаж байгаа талбайг хэмжилт хийх, бүрдэн туслах 2003-аас 2024 оны сумын даргын захирамжинд хянах ажлын хэсэг байгуулагдсан судалгаа мэдээлэл мэдээлэл зохиолч боловсруулан хууль эрх зүйн хүрээнд үйл ажиллагаа явуулж дүн мэдээ судалгаа дээшлэлийн байгууллагууд нээлттэй мэдээлэл хүргүүлэн ажиллаж байна. Газрын төлөвийн эзэмшлэл 1437 иргэн аж ахуйн нэгж үүсгэн жилийн дүнгээр 54.9 сая төгрөг төлбөрлөхөөс хагас жилийн байдлаар 44.9 сая төгрөг төлбөрлөн газар нутгийн хөгжлийн төлбөр, тэсэлжсэн төлбөр, нэрийн зураг хийх ажил дуусгасан дараах газрын төлбөр чанарын чанан баталгаа хийдэг. Байгаль орчин нөлөөлөх байдлын хөндлөн хийх зэрэг ажлын мэдэгдэл газар иргэн аж ахуйн нэгж бүргүүлэн хэрэгцээ хангалан ажиллаж иржээ. За, үйлдвэр үйлчлэгээний салбарын хөгжил дэвшүүлсэн зорилт 3, хэрэгжүүлэх арга хэмжээ 12, хэрэгжилтийн дунджал 83 89. За, сумын хэмжээгээр 2016 24 онд орчин нутгийн тухай хуулийн хүрээнд олгосон ашигтай тусгай чөлөөтэй хоёр нэгж нэг талбай 7304.9 га, байгууллагын тусгай чөлөөтэй 6 нэгж толгорын 7681 133 га талбай нийт 11086.3 га талбай ашиглалтын тусгай зөвшөөрөлттэй байгаа юм байна. За, дундах үйлчилгээний төвийг түүндээ орон нутгийн өмчийн газар албан хосны байдлыг ахуй үйлчилгээ хөтөлбөр зорилтын хүрээнд өндөр насан дээр тагнуултай түрээсийн гэрээгээр эзэмшүүлэн үйл ажиллагаа сайжруулах зорилтоор ажиллаж байна. Дотоодын үйлдвэр үйлчилгээ дэмжих зорилтын хүрээнд хүнс албан бараа бүтээгдэхүүний дэлгүүр, бөөний төв, эрэлт настай холбоо гэрээ байгуулсан кредит ханган дэмжлэг үзүүлэн ажиллаж иржээ. За, одоогийн байгаа үйлдвэрлэлийн үйлчилгээний газрын үйл ажиллагаанд төрийн зүгээс чиглэлтэй дэмжлэг үзүүлэн цагаан сар алтан намар арга хэмжээ зохион байгуулан үйл ажиллагаанд бүрдэн туслах тань тавин ажиллаж байна. За, ногоон хөгжлийн бодлого дэвшүүлсэн зорилт 4, хэрэгжүүлэх арга хэмжээ 17, хэрэгжилтийн дунджал 94.22. Хүчний нөөц ашиг хамгаалалт дэвшүүлсэн зорилт 1, хэрэгжүүлэх арга хэмжээ 3, хэрэгжилтийн дунджал 93.77. За, сумын хэмжээний хомсны болон бичвэрийн хомсыг тооллого зохион байгуулалт эзэн хамрагдсан мал тооллогын ажлын хэсэг тооллогын ажил зохион байгуулан явуулсан. За, өмнөх хол цагийн тооллогоор нийт усан санхүү газар 34 онгой толгойд гол гол 11, бодог 69, нуур 2, энгийн зоолгон холдог 4, урсгалын систем 1, бүгд 87 цэвэрлэх байна. За, төвийн цэвэр усны холбоонууд засварлах 20 сэлмэгийн төсөл хөгжиж эсрэг 12.6 тэдэн эзэмшилтэй зохион байгуулалт усны чанар эрүүл ахуйд эрэг нэмэлт өөрчлөлт байна. За, будаг шалдан энх мал хайдаг үргэлжлүүлэн зохион байгуулахаар бэлтгэл ажил хийгдэж байна. За, усын төсвийн 25 гон багийн төв, гон багийн хөл цөрийн 70 хэд нүүр цахилгаан төвийн зураг төсөлтэй ажлыг дээшлэлтэнд олон талын гүйцэтгэх зорилготой явуулж байна. За, ойр нөөцийн ашиглалт хамгаалалт төлөвлөсөн зайлт 1, хэрэгжүүлэлт арга хэмжээ 8, хэрэгжилтийн дунджал 97.29. За, сумын хэмжээний ойн сум дээр газрын хэмжээ 13.2 мянган га толгойд нэг байгаль орчны алсын даатгагч, 3 байгаль хамгаалагч, 7 ой нөхөр үйл ажиллагаа явуулж байна. Тэрбум бол үндэсний хөтөлбөрийн сумын хэмжээний 22-оос 22 2000 орчим онд 310.2 мянган мал барих хамтын ажиллагааны гэрээ аймгийн талтай байгуулсан 25 онд 29.3 мянган мал барих төлөвлөгөө гарсан. Мал барих үндэсний хөтөлбөрийн хүрээнд 10 төрлийн 3.6 мянган орчим мал ажиллан байгаль хамгаалалт мөсөн сэргээлийн дадлага шинж зуулын энгэрт ногоон хоршоо 2.5 сая төгрөгийн 500 ширхэг тооллого барьсан. За, энэхүү ажлын хүрээнд айр суурь олон байгууллагуудын дунд зочид соёлын уралдаан зарлан засаг даргын тамган голд усны автомашинтай болон цэцэг төлөөлөнгийн хэмжээ нэмэгдүүлэх зорилгоор хөлсөрчдийн цэцэрлэг хүрээлэн спорт залын хажууд талбайг хашаажуулах ажлыг үйлдвэрлэж байна. За, энэ оны хувьд газрын газар 23 гектар зайн тэрэг газар магад өндөр болон тул ойн эргэн шоргоолжны ажлыг захин зурган хийж ханган ажилтны өрөөнд ойн төмөр сэргийлэх үүргээ амжилттай биелүүлж иржээ. За, ойн нүүрс арчилтын төлбөр 7.4 сая төгрөг, гүйцэтгэл 2.7 сая төгрөг төлөвлөн тодорхой шалтгааны улмаас 4.7 сая төгрөг тасарсан гэмтэй явж байна. За, ойн амьтан ургамал, ус цэрэг биологийн төлөвлөлтийн тэнцвэртэй байдлыг хамгаалах, зохистой ашиглах, өмчийн тогтоор ард иргэд олон нийтийн оролцоо итгэл санаатай өрнүүлэн байгаль орчин тараан хянах, сургалт судалгааны ажлыг төлөвлөгөөний дагуу ёс даруутай хэрэгжин явж байна. За, хог хаягдлын хамгаалалт бичүүлсэн зайлтныг хэрэгжүүлэх арга хэмжээ 3, хэрэгжилтийн дунджал 97.66%. Сумын хэмжээнд төсөөлсөн хогийн 4 цэг байна. Шинээр хогийн цэг үүсгэхгүй хуучин цэгүүдийг хийж зогсоох, хашаажуулах, сөрөг барилсан иргэдийн санал ажиллаа. За, энэ ажлын хүрээнд хэдэн дотор ТХ компани Сарлаг Хайртхаан Даргиат багийн хогийн цэгийг хийж зогсоох ажлыг засаг даргын тамгын газартай хамтран зохион байгуулж гүйцэтгэж байна. За, бүх нийтийн цэвэрлэгээний өдөр болон улирал нийтийн элбэр газрын хог цэвэрлэх ажлыг 45 байгууллага 117 албан хаагчид иргэдийн дунд зарлан 160 метр куб хогийг арчиж цэвэрлэн хогийн цэг хайсан байна. Цаашдаа хог цэвэрлэх эцсийн бүтээгдэхүүн болох шинээр ажлын байр бий болгох менежмент хийх шаардлага үүсэж байна. Та бүхэнд дурдъя. За, биологийн төрөл зүйлийн хамгаалалт бичүүлсэн зайлт 1, хэрэгжүүлэх арга хэмжээ 3, хэрэгжилтийн дунджал 86 111 ан амьтныг хамгаалах, эргүүл хамгаалалтын ажлыг байгаль хамгаалалтын харилцан газар дээр давхар гурван хүн ажиллаж байна. За, сумын хэмжээнд буга, бор гөрөөсний тооллогоо нэмсэн судалгаанд бүртгэгдсэн 12 төрлийн амьтан байна. За, цаашдаа бид ан амьтны менежментийн талаар холбогдох байгууллагатай хамтран ажиллаж байна. За, орон нутгийн хөгжлийн бодлого бичүүлсэн зайлт 3, хэрэгжүүлэх арга хэмжээ 21, хугацаа болоогүй 1, хэрэгжилтийн дунджал 86.5 хувьтай байна. Дулаан хэрчим бүсгийн салуурын ажлыг бичүүлсэн зайлт 1, хэрэгжүүлэх арга хэмжээ 5, хэрэгжилтийн дунджал 78.4%. За, сумын төвийн нэгдсэн зуухны цэвэр усны систем ашиглалтанд оруулахаар шилжүүлэх 37 сая төгрөг шилжүүлэн ажлын байгууллага тендерийн баримтчилсан боловсруулан ажиллаж байгаа тусалж тодорхой шалтгааны улмаас энэ ажил хийгдээгүй. Спорт залны дотор ариг засаг даргын асуудлыг засварлан ашиглалтанд оруулсан.. За, эрүүл мэндийн төвөөс нөхрийн асуудлаа шийдвэрлэхээр нийслэл зар болон техникэд анхаарлаа дээрээ байгуулан 20 м куб цааныг бутгуулсан үйл ажиллагаа тийм болон ажилласан. За, төхөр шалгуулах автомашин 89 сайд сайдын хөтөлбөр холбоо авахар гэрээ хийсэн ч шалгаруулалтанд гомдол гарсан учраас гэрээ хийхдээ байршсан. За, зам дээр харилцан холбооны хөгжил түгшүүсэн байдал 2 мэрэгжил 5 хэрэгслийн дунд 80 зочтой. За, энэ дээр дарвхан чиглэлийн албан учиртай олон засгийн хөрөнгө оруулалт 44.2 тэрбум төгрөгийн 26 замын хөдөө нээлттэй хийсэн. Эхний хатны ажил бүрэн хэмжээнд дууссан. За, сумаас холбогдох газар төлөөс зөвшөөрөл олгох ажлуудыг хуулийн хүрээнд дэмжлэг үзүүлэн байсан. За, түүний 75 хонгон газар төрийн үйлчилгээний хурдан участк бичгийн хуулийн иргэд түрээсхэн хүмүүсээ мэдээлэл үйлчилгээ ажилласан байна. За, гурван дахь засгийн усан төсвийн хөрөнгө оруулалтаар барилгын иргэдийн боловсрол холбоотой ажиллаж байна. За, барилга холбоотын зочид төсөөсөн байдлыг хэрэгжүүлэх 61, хэрэгжлийн дундаж 82.1, харьцаа нэр ажиллаж байна. За, сумын хөгжлийн иргэд төсвийн дагуу газар зохион байгуулалтын хэрэгсэл ханган ажиллаж байгаа хэдий ч тодорхой хийх зайлшгүй шаардлага байна. Шинээр хийх газар нутгийн зураг төлөвлөлтийн баримт бичиг тодорхой шалтгааны холбооноос төлөвлөгөө өгөөгүй байна. Төрийн албанаас залуу гэр бүлийн болох барилтын хүрээнд байраар ханган ямар нэгэн зөрчилгүй ажиллаж билээ. Төрийн захиргааны барилга ялган зургийн ажлын зураг төсөв 220 төгрөгөөр иргэд дээшлэхэд боломжтой байна. Боловсрол засвар хүчтэй ажил байгууллага өөрсдийн нөөц бодлогод тохируулан хийж гүйцэтгэх өнгө үнэ хэмжээ нэмэгдүүлэн ажиллаа. За, орон нутгийн хэсгийн сангийн бүхэлдээ хийх ажлууд орон нутгийн аж ахуйн нэгжүүдийг хангуулан ажилласан байна. За, орон нутгийн хөгжлийн сангаас Гурван цагийн байрыг 174 сая төгрөгөөр 10 бүлэг гүйцэтгэх ажлыг хүлээж өгсөн. За, засаглалын бодлого 304 хэрэгжүүлэлт арга хэмжээ 29, хэрэгжлийн дундаж 97.35. Засгийн удирдлагын хүрээнд төсөөсөн байдлын хэрэгжүүлэлт арга хэмжээ 3, хэрэгжлийн дундаж 89.88. Өнөр жаргалтай эрдэнэ хоёр ажилтнтай эрдэнэ засгийн хон бүрэн хэмжээгээр 6 холбоо хотын холбоотой зохион байгуулсан багийн эзэн нийтийн холбоод төлөөлөл зохион байгуулсан төлөвлөсөн ажлыг бүрэн хийлгэн шийдвэр гарган ажиллаж байна. Багийн засаг дарга нар бүгд дээд бодлоготой төрийн энгийн мэдлэг чадвартай сонгогдсон бүрэн эрхээр ажиллаж байна. Багийн иргэдийн итгэл хангалттай муу байгаагаас ажлын хуулийн хүчин зүйлээр тус байгаад анхаарал хандуулсан билээ. За, гэмт хэрэг барилдан сэргийлэх ажил хөдөлгөөний дагуу хэрэгжин олон нийтийн харьцаатай туссан дээр ололтой холбоотой байна. За, төрийн захиргаа үйлчилгээний хүрээнд төсөөлсөн байдлын хэрэгжүүлэлт арга хэмжээ 26, хэрэгжлийн дундаж 95.48. За, энэ орон засаг даргатай засаг даргын таван газрын хамт олон 34 төрийн захиргаа үйлчилгээний албан хаагчдын бүрэлдэхүүнтэйгээр хийж ажиллагаа явуулж байна. За, эдийн засгийн хурлын төлөө засаг даргын үйл ажиллагааны үйлчилгээний бодлого шийдвэр. За, салбар дундын уялдаа төлөөлөх тайлан дотоод засаг болон нөөц санхүү төсвийн тогтоол иргэд олон нийтийн харилцан ярилцлага гамшиг босод анхаарах тэмдэгтээ мэдээлэл танд чантай үнэхээр хийх үүргүүдээ амжилттай ажиллаж ирлээ. За, засаг даргын зөвлөл, шуурхай холбоо, дотоод сургалт мэдээлэл, иргэд олон нийтийн бодлогын алба байгууллага ажлуудыг төлөвлөгөөний дагуу амжилттай хэрэгжүүлэн засаг даргын таван газрын гадна тогтсон осол ёсоор санаачилга гарган өөрсдийн хэрэгцээ байгууллага идэвх шалгаалалтаар гүйцэтгэх мөнгө хүнтэй дээшлэж ажиллаж байна. За, иргэдэд өөрсдөө төрийн үйлчилгээ ил тод шударга ёс зүйтэй тэдэнд амар хялбараар бүхэл болон төсвийг үйлдвэрлэн мэдээ мэдээлэлээр хангах дэмжих төсвийн зөвлөл өргөдөл санал хүсэлтийг хуулийн хугацаанд шийдвэрлэн иргэн мэдээлэх төр захиргааны байгууллагатай холбоотой дээд шатны байгууллагын гаргасан бодлого шийдвэрүүдийн хэрэгцээг хангах мэдээлэх ажлууд хууль эрх зүйн хүрээнд амжилттай хэрэгжиж иржээ. Онцгой байдал гамшиг, эрхлэх барилдан сэргийлэх, сахлан хамгаалах, гэмт хэрэг тусгал барилдан сэргийлэх, хуучин хүүхэд гэр бүлийн зэрэг бодит хэргийн эрх хангах, салбар хагаар дүүрэх ажлын хэсэг хуулийн хүрээнд ажиллаж ирсэн байна. За, ингээд анхаарал тавьсанд баярлалаа. За. За. Баяртай баярлалаа. За одоо хорооллын дүгнэлт төсвөөс төсөв санхүүгийн хорооноор дүгнэлт. За сайн байцгаана уу, та нартай энэ өдрийн мэнд хүргэе. За 2025 оны засгийн газрын үйл ажиллагааны төлбөр хөгжлийн төсвийн төлбөрийн нэмэлт эргэлзээтэй төсвийн хурлын санхүү төсвийн эдийн засаг гүйц бүсийн бодлогын байнгын хорооны дүгнэлтийг танилцуулъя. Гоёл сумын засаг даргын 24-өөс 28 оны үйл ажиллагааны төлбөрийг хэрэгжүүлэх ард түмний хэрэгцээнд хийсэн үнэлгээний хоёрдугаар хэсэг болох эдийн засгийн бодлогын хүрээнд хоёр зорилттой 13 хэрэгцээ арга замтайгаар 25 оны хэрэгцээнд үүрд 11 ажил, үүрдийн хүлээлгэж байгаа хоёр ажил хэрэгжсэнээр нийт 93.6 хувиар тодорхой үр дүн төрсөн хэрэгтэй байна. За нэгдүгээр сумын эдийн засгийн салбарын хэрэгцээг хэрэгжүүлж боловсрол үйлдвэрийн хурдас нэмэгдүүлэх, хувийн хэвшил тэргүүлсэн эдийн засгийн тогтвортой өсөлт бий болгоно гэсэн зорилтын хүрээнд хөгжүүлсэн байна. За ийм зорилтын хүрээнд за ололттой толгодон дурдаад явуулъя. За эхний 11 сарын байдлаар 4 сая 5 4 тэрбум 536 сая төгрөгийн одлого санхүүжилт бүрдэж 3 тэрбум 632.7 сая төгрөгийн зардлын санхүүжилт гарч хэрэгжилт 80.1 хувьтай буюу 903.2 сая төгрөгийн хэмнэлтийн үзэгдэлтэй байна. За түрээс сангийн үйлчилгээгээр зориултын дагуу нийт 400 ширхэг баримтаар 2 тэрбум 723.9 сая төгрөгийн гүйлгээ гарсан ба 135.6 сая төгрөгийн орон нутгийн одлого төлбөрлөсөн байна. За 4-р сарын 1-ээс IBAN даасанд шилжиж гүйлгээ баталгаажуулах албан тушаалтнуудын шилжилтийг цаг тухайд нь бүрэн хийж ажилласан байна. За аудитын байгууллагын дүгнэлтээр иргэдийн төлөөлөгчдийн хурал, ерөнхий боловсролын сургууль, сургуулийн өмнөх боловсрол, эрүүл мэндийн төв, соёлын төв зэрэг байгууллагууд нь өөрсдөө санал дүгнэлт буюу хэвийн үйл ажиллагаатай явагдаж байна гэсэн дүгнэлтийг авсан байна. За шилний дансны цахим болон ил одын самбарын мэдээлэл цаг хугацаанд бүрэн мэдээлэгдэж өмнөх оны мэдээлэгдэж байна. За өмнөх оны мэдээлэлээс хугацаа хоторсон мэдээлэл нь багасаж огт мэдээлээгүй мэдээлэл байхгүй байна. За суманд даатгалын байгууллагууд идэвхтэй ажиллаж нөхөн төлбөрийг цаг тухайд нь олгосон харагдаж байна. За нийгмийн хариуцлагын хүрээний уулзалтыг зохион байгуулж газар эзэмшигч 76 иргэн аж ахуйн нэгжүүдийн удирдах ажилтнуудыг оролцуулан хамтран ажиллагааны гэрээг байгуулсан ба нийт 84.3 сая төгрөгийн хөрөнгө оруулалтыг татаж үүнээс 56.4 сая төгрөгийг баяр наадам урлаг спортын арга хэмжээ бусад үйл ажиллагааны зардлад зарцуулсан ба за 27.9 сая төгрөгийн бодит хөрөнгө оруулалт бусад засварт зарцуулсан байна. За хоёрдугаарт нь сумын эдийн засгийн өсөлт төсөв санхүүгийн тогтвортой тэнцвэрт байдлыг баталгаж санхүүгийн эрх үүсвэрийг хөгжлийн бодлого хэрэгжилтэнд зориулан оновчтой хувайлдах замаар хүн амын орлого, нийгмийн үйлчилгээний хүртээмжийг нэмэгдүүлэх гэсэн зорилтод зөвшөөрсөн байна. За үүнд татварын орлогыг 6 дугаар хуралдааны дотор улс, аймаг, сум гэсэн гурван шатанд 25 нэг төрлийн 650.1 сая төгрөг төгрөгжүүлэхээс 891.9 сая төгрөг төгрөгжүүлж 137.2 хувийн эргэлттэй орлого бүрдүүлсэн байна. За гурван шатандаа бүгд давж нийлсэн сайшаалтай байна. За 26 оны төсвийн төслийг төрийн байгууллагын дарга нутгийн бодогч нар цаг хугацаанд нь төлөвлөж, тооцоолон батлуулж нэгтгүүлснээр төрийн үйлчилгээг тасралтгүй явуулах нөхцөл бололцоог хангасан байна. За орон нутгийн үржил сангаар 2025 онд 18 ажил эрэмбэлэгдэж 450.4 сая төгрөг санхүүжүүлэхээр төлөвлөгдөн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар батлуулсан ба 14 ажил үйлчилгээнд 276.4 сая төгрөгийн санхүүжилт олгосон нь 61.4% эргэлттэй байна. Орон нутгийн хүнсний болон бараа материалын 238.7 сая төгрөгийн худалдан авалт хийж орон нутгийн иргэд аж ахуй нэгжээр дэмжин ажилласан байна. За төсвийн байгууллагуудын өмч хөрөнгийн хагас болон бүтэн жилийн тооцоог тогтмол явуулж улс орон нутгийн төсвийн хөрөнгөөр болон хандивын тусламжаар хийгдсэн ажлуудыг тухай бүрд нь орлого давж орон нутгийн өмчийн програмд шилжиж ажилласан байна. За албан ёсны статистик мэдээ тайлангууд хугацаандаа дамжигдаж алдаатай болон хоцорсон мэдээлэл байхгүй байна. За цаашид анхаарах хэдэн зүйл хэлчихье. За эдийн засгийн бодлогын хүрээнд татвар хураалтыг яаж цахимжуулж татварын бааз сууриа яаж урагшуулж байгаа болон тухайн. Болон тухайн дурьтынхаа хүрээний ажлыг дэлгэрэнгүй мэдээлэх байхгүй, зөвхөн олонний мэдээллийг тодорхой өгч энэ хүрээнд байгаа зөндөө ажлууд байгаа. Энийгээ дэлгэрэнгүй бас танилцуулж байгаарай. За, сум хөгжүүлэх сан, хошой хөгжүүлэх сан болон хүсэл шалгаруулах болон хяналтын зүмшгийг иргэдийн төлөөлөгчдийн хурлаар байгуулсан, батлуулсан, нэгүслээрээ батлуулсан боловч хэрэгт олгох хийгдээгүй байна. За, өөр тууштай үйл ажиллагаа явуулсан ажил харагдахгүй ойрхон маш бага хэлбэртэй санагдаж байна. За, шилэн даасны мэдээллээр цааш хугацаа утрахгүй талаар анхаараарай. За, шинээр 24.6 сая төгрөгийн өр үүссэн байна. Энэ өрийг барагдуулах өр алба ухаатад гаргахыг хичээгээрэй. За, энэ яг бас нөгөө данс 11 сараас ахиад нөгөө данс санхүүжилт хаагдсантай холбоотойгоор нэлээд өрүүд үүссэн байж байгаа. Энэ тамаан газар дээр товчлоо үүссэн байгаа. Нөгөө орон нутгийн санхүүжилтийг хаарснаас за яг энийг одоо зүгээр аймгаар шийдвэр болж өгвөл барагдвал өөр алба гаргах тал дээр анхаараарай. За, аудитын дүгнэлтээр засаг даргын тамаан газарт өөрчлөлтүүд дүгнэлт байна. За, энэ ондоо өр авалгаа барагдуулаад сайн ажиллаарай. За, өөрчлөлт дүгнэлт авсан шалтгаан нь бол юу байгаа? Хөрөнгө оруулалт зураг зарцуулсан гэсэн ийм дүгнэлтэн дээр байж байгаа. За, тэгээ жилийн эцсийн өр авлагын юу сайдангаар авлага 37.2 сая төгрөгийн авлагатай болсон байж байгаа. Энэ нь болохоор тэр газрын хянан баталгаанаас гарах тэрнийг би болохоор өөр яг тэр үед байсан болохоор сайн мэдэхгүй, зүгээр хүмүүсээс нь асууж аваад тэрнийг одоо яг нэг тийм газар мазрын тэр хянан баталгааны нэг төлөвлөлт мөлөвлөлт одоо юу юм бэ, тиймэрхүү юм шиг. Энийг би яг одоо тухайн үед нь тэр нөгөө юунаас бас тодруулж асууя гэдэг хэлсэн байж байгаа. За, энэ үрийг барагдуулах тал дээр ерөөсөө хичээж ажиллах. Энэ авлагыг барагдуулах тал дээр ерөөсөө хичээж ажиллахгүй, мөч ажиллаж байсан хүмүүсээ санаа тавихгүй, тэдний өөр аргаа ороод өөрөө хайгаад ингээд асуугаад явсан. Энэ дээр одоо анхаараад энийгээ дуусгаад 37.2 сая төгрөгийнхаа авлагыг барагдуулаарай гэж хэлмээр байна. За, мөн хошой сан дээр яг хэдэн төгрөгийн авлага байгаа нь бол энэ дээр яг дурдаж шаардлагагүй. Нийтдээ 300 хэдэн сая төгрөгийн авлагатай гэж бичсэн байлээ. Энийг одоо салгаж яг тийм юмны авлага нь хошой хөгжүүлэх сан дээр тэр нь сумын одоо тийм юмны авлага нь тийм ингээд тодорхой харуулж өгөх хэрэгтэй байна. Энийг бол тодорхойгүйгээр бичиж чадахгүй байлээ. Зөвхөн эдийн засгийн юм дээр бол бусад дээр нь тодорхой үгээ бас сайн харуулж. За, сумын даатгалын хэдэм байгуул сумын хэмжээнд даатгалын хэдэн байгууллага ажиллаж байгаа, ямар чиглэлийн даатгалууд хийгдэж байгаа, ийм судалгаа юмнууд байгаа бол энэ дээрээ бас тодорхой шиг бас харуулж өгмөр байна. Бичиж өгмөр байна гэсэн саналыг хэлж байна. За, хөрөнгө оруулалтын тал дээр бараа бүтээгдэхүүн худалдан авах ажиллагааны тендерийг хугацаанд нь зарлаж гэрээгүй хийгээгүй зарим нэгэн ажлууд байгаа. Энэ нь бол яг бас гэрээгээ нөгөө хугацаанд хийгээгүйгээс ажлуудыг санхүүжиж улсын төсвөөс олж санхүүжүүлэхэд хаагдчихсан олж ирээгүйгээс болоод ингээд хөрөнгө бага алдсан байна. За, өөр нь бол хуулийн хугацаагаа бариад гэрээгээ хийгээд явсан бол бас яг бүрэн хийх боломжтой байсан байх гэж энэ дүгнэлтээ ингэж хэлж байгаа. За. За, энэ байна. За, баярлалаа. За, хүлээж өгөх хурлын Сонгорзул. За, өнөөдөр хүргэсэн төлөөлөгч гэрээ албан хаагчдаа энэ өдрийн мэндийг хүргэе. Одоо байгаль орчин хөдөө аж ахуйн газрын бодлогын есөн дүгнэлт. За, энэ болохоор хөдөө аж ахуйн төрхийн бодлогын хүрээнд болохоор Замын засгийн даргын үйл ажиллагааны 21 25 оны хагас жилийн хугацаанд хөдөө аж ахуйн бодлогын хүрээнд 433 хөтөлбөр ажлыг хийлгэсэн нь хийж ажилтны үнэлгээ үр дүнтэй тав, үр дүн хүлээгдэж байгаа 3, үр дүн. Хамтгүй 10 үр дүн гаргаагүй 2 гэсэн шаттай хийгдсэн байна. Засаг даргын үйл ажиллагааны 4 жилийн хөтөлбөрийн үйлчлэлийн явдлын өдрөөр хуралдаж ажил үйлчлэл тэнэн явагдаж байна. Олгодлоо бөгөөд үр дүнтэй ажлууд хийгдсэн байна. Үүнд нэгдүгээрт мэтчилэн зөвлөгөө 2025, энэ болохоор нийт мэтчлийн 78% оролцсон байна. Хоёрдугаарт олон хот халдварт өвчнөөс өртсөн сэргийлэх арга хэмжээний ажил бол 94% явагдсан байна. Мөн газрын хянан баталгаа болон газрын нийгмийн төлөөх ажлууд 100 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар батлан нийт ажлын явдал үр дүнтэй хийгдсэн байна. Мөн дараагийн ажлууд нь мөн хэсгийн хэмжээ нийт 462 мэтийн хөтөлбөр нийтлэг явагдсан байна. Үүнд 28% нарны энергиэр судалгааны ажлуудаар төлөвлөсөн байна. А нийт 22% нь өгөгдлийн тодорхой урьдчилан судалж энергийн хүчин дээшлүүлсэн байна. 101-р багийн төв орчин үе холбооны төрж оролцоогоогүй улсын олон нийтийн төлбөр болон олон нийтийн төлбөр болон санал хүлээлгэж бүргүүлж 11 сарын 11-нд шүлгээр ажил хийгдсэн байна. Эдгээр ажлууд нь олигтой ажлууд боллоо. За, хөдөө аж ахуйн салбарт болохоор мал аж ахуйн салбар нь болохоор нэлээд ажил хагас жилээс нэлээд ажлууд хийгдсэн байна. А энд нь болохоор хөдөө тооллогын орчинд өдөртөө 3 литр орчим таслаа 350 Ямааны сүүний тээврийн байрлал. Энэ нь болохоор урд нь бол ерөөсөө огт ажлууд маань нэлээд орж ирсэн байна. А хоёрдугаар болохоор 3 оны дараагийн жил болохоор 3 болохоор сүүний тээврийн аж ахуй эхэлж байна. Энэ болохоор Улаанбаатар хотод маршрут хийгдэж байна. Энэ бас нийтэд маань оруулж ирсэн байна. А гуравдугаар болохоор сумын хэмжээнд өндөр ашиг үйлдвэрлэл сайжруулах тул хотын омог шидлэг омог цэвэр үйлдвэр үйлдэж хотод сайжруулсан малын заа нарийвчилсан гаргасан байна. Мал аж ахуйн салбар орсон байна. Энэ маань бас олигтой тал байна л да. Тэгэхээр мал аж ахуйн салбар нь ерөнхийдөө судалгаа нэлээд баалаа сайжруулж ирсэн байна. Энэ удаагийн За, газар тариалан салбарын болохоор засаг засаг даргын захиргаанаар тариалан эрх аж ахуйн нэгжид тариаланы газрын тэмдэглэх ажлын зүй байгуулсан засаг даргын орчоор 12 6 өдөр нийт 3 барын дэлгүүрээр тариалангийн тавтаамж хэмжиж хийсэн байр олон жил маргаан дагуулж шийдвэр төлбөр асгах үр дүнтэй ажил болон хөдөлгөөнд орсон байна. Энэ бол олигтой тал байлаа. Газар тариаланы салбар малаас хамгаалахын гол хөдөө аж ахуйн намаас энэ нийт 30 арга хэмжээнд 21 эйжент аж ахуйн нэгж 4232 240 хаших 8300 шүршин оролцож ажилласан байна. Тариалангийн талбайг сайжруулах ажил энэ ондоо шувуудаа хийгдсэн байна. За, зөвхөн газар тариаланы салбарын бодлогын ажлын явдал хэмнэн төлөвлөсөн ажил хийгдсэн байна. Судалгаа мэдээлэл ажил 300 түвшинд байна. За, газар ирсэн. За, төлөвлөсөн ажил өргөн явагдаж байна. Маргаантай ажлууд нөхцөл байдлын хурлын төлөвлөлт болон мэдээлэл нэгтгэж нэр өгөх ажлуудыг туршлага дараатай хийсэн байна. 6 байршил газар эзэмших хууль сүүлийн хугацаанд явагдсан байна. А засгийн газраас ажлууд байна. 2020 2003-аас 2023 оны газар олголтын төлөвлөлийн шийдвэр томор шийдвэрийг үйлдэх мэдээлэл засгийн газар төлөвлөсөн байна. Зургаан байгууллагын хэмжээгээр дөрвөн зорилт 17 арга хэмжээ хэрэгжүүлэх арга хэмжээтэй байна. 2025 оны жилийн эцэст хэрэгжилтийн мэдээ жилийн эцэст ерөнхийдөө үр дүн төлөвлөлтөөр дөрвөн ажил хийсэн байна. За, тэгээд хавцтай талуудаас нь хуурайшилтын холбогдол олон арга хэмжээ хэрэгжүүлсэн бөгөөд албан болон нам иргэд санамж сэрэмжлүүлэх зүйлүүдийг давтамжтайгаар бүрдүүлсэн байгаа мөн ой хэсэг эргүүл хяналтын шалгалтыг хийж ажилласан ой тунах гараагүй байна. Оргил сэргийлэх хүч туршилтай зайлуулах, хашаажуулах, тайвшруулах, нийтийн эзэмшлийн чиглэл ажлуудыг баг бусгүй үр дүнтэй зохион байгуулсан байна. Хайр тан гол тун хааны оргил сэргийлэх тулгамдсан асуудал энгийн хөлтэй шийдвэрлэсэн байна. Даргын 3 удаагийн байршил өөрөлдөх дээр хорооллын төлөөлөх тулгамдсан асуудлыг зохион байгуулалтын шийдвэр гаргасан тайлбар цэврийн үйл ажиллагаанд зориулсан арга хэмжээнд ашигласан байна. За, анхаарах ёстой ногоон хөгжлийн бодлого тэр мод тарих тэрийг хүрээ тариалалтын мэдээ бага тоо мэдээлэл байхгүй. Нөхөн сэргийлтийг хүчингү. Нийгмийн эзэмшлийн зам талбай 29 удаа соёл хогийн хог аяллын хөнгөлөлтийн төлбөрөөр дээрж бөгөөд холбоо бусдын тооллого хийгдсэн биш гэдэг байр суурь үйлчлэлээр ормоор байна. Одоогийн байдлаар хогийн тооллого хийгдсэн 2120 будаг хэдэн төрийн хэдэн иргэний үйлчлэлтэй байна. За нийт түмэн маргаантай хэмжилтүүдийг хүрээ хийж зөрчлүүдийг илрүүлсэн ажлууд бага хэмжээгээр ажиллаж байгаа бол энэ таашаалтай. А энийг цаашаа харин энэ одоо нөгөө атар газар хагалсан газар болохоор нөгөө хэмжээ хийгээд одоо зөрчлийн баригдах талыг жоохон ажиллаа. Хоёрдугаар болохоор юу мал аж ахуйн салбарын бодлогын түвшинд нөлөөтэй шийдвэрлэхийг таашаалтай байна. Баярлалаа. Байгаль орчин байгаль орчин салбарын өмнөх 52 удаагийн нэрж хийснээр өнөөдөр манай айл самбарын газар тунгаал авсангүй байна. За тэгээд айл самбарын газар дөрвөн ширхэг хаягжуулах та нарыг шинэчилсэн энэ хэдэн үйлдвэрлэлийн болж байгаа. За ингээд баярлалаа. За байгаль орчин нөлөөний бодлогоос ингээд юу мэдээлэл ингээд танилцуулсан албан хаагчдаа маш баярлалаа. Хагас жилийн мэдээнээс бол сайн сайжраад ороод ирсэн байна. За бүгдэд маш баярлалаа. За онгоцоо төлөөлөгчд баярлалаа. За. Нийгмийн бодлого хэрэгслийн ороо. За, уучлаарай, би одоо энэ хороо давхиж байгаа юм байна. Энэ хоёр хурал дээр энэ даргын юм санал зүйч хүсэлтээ шийдэгдэхгүй яваад байгаа асуудал байна. Тэгээд манай хороо нэг ч одоо хурал санал тавьж чадаагүй. Энэ дээр бол манай хороонд бол нийтлэг дарга байна. Би хайр баас гэдэг болохоор энэ бол миний алдаа, уучлаарай гэж байна. Би дарааж байгаа одоо зохион байгуулалт чадсангүй. Тэгээд энэ бол яг бид нар бас заасан байгаа нөгөө хяналт тавих гэж дүгнэлт гаргах шалгалт хийж зөвлөмж мэдээлэл хийх гэсэн байгаа. Тэгээд энэ тал дээр бол би сая тайлангаа бичлээ. Хэдэн дээр бичлээ за зөвлөмж тал дээр. Тэгээд та бүхэн хамгийн нөгөө нийтийн хоолны газар яг энэ хяналтан дээр юу юу байх юм гэхээр нийтийн хоол үйлдвэрлэл хийж байгаа газрууд болон хүнсний ололтоор хийж байгаа энэ төвийн хяналт шалгалт байгаа л да. Тэр хамааралтай багийн дарга нар нь байж байна. Тэгээд бас нийтийн хоол үйлдвэрлэж байгаа одоо боломжтой учраас бусдын байгууллагын дарга нар байгаа учраас бас хэдэн зүйл тэмдэглэж одоо өөрийнхөө хэмжээнд харсан үндсэн зүйлүүдийг тэмдэглэсэн байна. Тэгээд энэ би та бүхэнд бичиж байж тэгээд одоо хүлцэлж байна. Би одоо маш их ажилтай. Ажлын миний хайрцаг боллоо. Тэгээд дүгнэлтээ одоо хороотой гишүүдээ бол энэ дүгнэлтээ гаргаад тэгээд өгнө гэж бодож байгаа. За тэгээд нийтийн хоолны чиглэлээр үйл ажиллагаа явуулсан сургуулийн хөтөлбөрөөр эмнэлгийн гал тогоо, цэцэрлэгийн гал тогоо, за болон зохиогчийн хоолны газар байна. Энэ хүнс гэдгийг бол ийм учиртай байна. Хүнс энэ хоёрыг бол одоо дэлхийд яг холбож үздэг. Манайхан болохоор ингээд хүнийг аюул чухал үздэг. Энэ маш аюултай буруу гэж яг яриад үзэхэд хүнсийг ерөөсөө хаячихдаг болсон. Тэгэхээр яг хүний амаар ороод хүний бие чимж байгаа болохоор яг хүнс энэ хоёр яг адилхан оршдог. Тэр болохоор хүнсэн дээр маш анхаарах хэрэгтэй. Тэгээд манай сайн улсад авч байгаа хүнсний талаар зарим зүйлээр очиж одоо байсан байсан байна. Хүнсний дэлгүүр дээр таван дэлгүүр байгаа юм байна. Нийтийн хоолны чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа дөрвөн газар байгаа юм байна. Тэгээд эдгээр зүйл дээр одоо бас анзаарчихсан юм. Гар дүрс нь тодорхойгүй одоо бүтээгдэхүүн бас байгаа харагдаж байна. Ялангуяа нийтийн хоолны салбар дээр бол одоо жишээ нь мах хурил биш юу гэдэг бүх төр одоо худалдаж авч байгаа гар дүрс нь тодорхой байх ёстой. Заавал одоо баталгаатай газараас гэрээ хийж тэгээд бас тэр шинжилгээний хуудсууд нь таах ёстой гэдэг нь хамааралтай. Тийм зүйл ажиллахгүй бас зарим газар байна гэж байна. Халдварлалтын горим гэдэг зүйл бас зарим газар дээр олдсон байна. Дэлгүүрүүд дээр бас нэг ялангуяа өргөтөө хүртэл ингээд хооронд нь ойртуулж тавьж болохгүй одоо энэ хүнсний бүтээгдэхүүн хүртэл байдаг шүү дээ. Жишээ нь энгэр гаргадаг. Салмаар одоо ууц сав боллоо болдгоо гэдэг одоо энэ химийн бодис орчин найрлагатай одоо угаалгын компани ажил жишээ нь бол ер нь үйлдвэрлэгч нар бол аюул сайн үйлдвэрлэдэг байхгүй, хяналтыг сайн тавьдаг гэсэн. Үйлдвэрлэлээс гарсан бүтээгдэхүүн хяналт яг хангасан шинжилгээтэй байхад тээвэрлэлийн явцад буюу хадгалалтын явцад энэ хүнсний бүтээгдэхүүний чанар аюулгүй байдал одоо мэдээж эрсдэл үүсдэг байхгүй. Тэгэхээр энэ тээвэрлэлт болоод хадгалтан дээр бас анхаармаар байна. Байгууллагын дарга нар одоо багийн дарга нар одоо бидний тэгээд заавал одоо ер нь бол их хэмжээгээр авч байгаа бүтээгдэхүүн заавал гарал үүсэл нь тодорхой байх тийм одоо гэрээ хийх. Тэгээд шинжилгээний бичгийг авсан байх ёстой шүү. Одоо риск үүсээд хүн амьтан одоо хорцсон байсан асуудал үүсээд тэр чинь өндрөө авч эхэлнэ. Тэгээд нэг өшөөх тогтолцоо гэдэг явагдана. Өшөөх тогтолцоо гэдэг чинь яг нэг гарал үүслийг хэнээс авсан, яаж авсан гэдэг асуудал яригдана. Нийтийн олонний чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа газар энэ тал дээр бас зэг бол гайгүй байна. Хүнсний нийгмүүд энийг анхаармаар байна. Гарал үүсэл нь тодорхойгүй импортоор орж ирсэн бүтээгдэхүүнүүдийг энэ аль болохоор худалдаанд гаргахгүй байх юм уу гэдэг хэмжээ өгмөөр санагдаж байгаа. Тэгэхээр яагаад гэхээр манай Монголын лаборатори бол яг тэр сүүлийн үеийн одоо тэр айхтар бодиснуудыг чиглэхэд хүчин чадалгүй гэдэг нь бол тодорхой болсон шүү дээ. Тэгэхээр бол гарал үүсэл нь тодорхойгүй тийм одоо чанаргүй мэдэхгүй тийм бүтээгдэхүүнүүд аль болох хэрэглэхгүй. Ялангуяа хүүхдүүдтэй одоо огт одоо хүнсний тийм ашиглахгүй байх нь зүйтэй гэдэг. Энэ хэлмээр. Жишээ нь одоо би махны чиглэлээр одоо олон жил ажиллаж байгаа. Тэгээд Улаанбаатар хотын нөөцийн мах нь манайхад ордог байхгүй. Нөөцийн мах маань 3 кг-аас худалдаа зарах гэсэн. Улаанбаатар хотын үндэсний төлөө. Бид нэг тэр жил нэг одоо махны хомсдол үүсээд 2 3 үнэ нэмэгдээд тэгээ ингээд бүр нөөцийн махыг уудлахгүйгээр булуузаар нь худалдаа гэдэг ингээд шийдвэр гаргаад бид нар булуузаар нь худалдаалсан. Тэгэхэд бол хэмжээгээр нь одоо нөгөө нэг ченжнэр аваад хадгалахдаа буруугаар нь хадгалаад тэрнээс одоо олон хүн хорцсон асуудал гарсан байхгүй. Тэгээд тэрийг одоо байцаагч чигээр шийдвэр хөөд явсан чинь нэг ченж одоо оюутан мөнгө чинь 15 бараг 20-оор нь дугаар чинь зогсоод булууз махыг худалдаж аваад аваачаад хадгалахдаа будаг хийсэн тийм агуулахад хадгалсан байсан. Тэр нь тэгээд үнэн шингээд тухайн хүнд харшил өгөөд тэгээд тэр өндрөө авч ирсэн тохиолдол жишээ нь гарч ирсэн. Тэгэхээр энэ хадгалалт гарал үүсэл нь маш чухал шүү. За ер нь алслагдсан газруудад ер нь нэг ийм төслүүд анзаардаг. Хөдөө орон нутаг. Манай сонгуул харьцангуй ойрхон. Тэгэхээр бас гайгүй байна. Ер нь үнэ хямд чанар муутай бүтээгдэхүүнийг ер нь хөдөө орон нутагт авч худалдаалах асуудал ер нь гараад ирнэ. Энэ тал дээр нь бас дэлгэрэнгүй санагдаж байна. Манай сонгуул бас харьцангуй бас зарим тийм гайгүй шинэ талтай бас байгаа харагдаж байсан. Тэгээд бие дахин халдвар хамгааллын жинхэнэ гэдэг юм ер нь бас баримтат ажиллахгүй байна уу гэж надад ажиглагдсан. Хүнсний эрүүл халдвар хамгааллын гэдэг чинь айхтар зүйл байдаг. Тэрийг одоо хүнсний эрүүл халдвар хамгааллын бүтээгдэхүүнийг одоо маш сайн баримтатж, тээвэрлэх, хадгалах, тэгээд борлуулахдаа нэг анхаарч юм санагдсан. За хугацааг ерөөсөө анзаарахгүй байна. Хугацаа зарим дэлгүүр дээр хугацаа нь дууссан гарал үүсэл нь тодорхойгүй тийм бүтээгдэхүүн бас эсрэг харагдаж байна. Энэ дээр бас хяналт тавьж ажиллах шаардлагатай. Энэ яг хариуцсан бас ёстой зүйл байгаа шүү дээ. Бид нар бол төлөөлөгч нар зүгээр ер нь анзаараад дүгнэлт гарган үйлдэл дарах зөвлөгөө юм байна. За ундны усан дээр хулгууд дээр бол түрүүчийн хурал дээр нэг хурал дээр би ярьж байсан. Ундны усны худгийнхаа шинжилгээг хамгаалах ёстой гэдэг юм ярьж байсан. Манайхад харьцангуй бас уул уурхай бас ангид байхгүй манай сум. Уул уурхай ихтэй газар бол бараг улирал тутамд ундны усны шинжилгээг үүрч хамруулж явах ёстой. Тэгээ сая бол манай шинжилгээнд хамруулсан тарвины жагсаан ер нь бол ундны ус гудамжийн бас байж байгаа өндөр тохиолдол байхгүй. Хэсэг хэдий ч худгийн одоо ундны усын хэрэглээн дээр тавигддаг стандарт бас байдаг байхгүй. Тэр зүйл бол манай дээр алдагдсан байгаа бол миний хэлбэр бол анзаарагдсан. Одоо жишээ нь иргэдэд одоо амны худгууд бол одоо нөгөө бүхэл худгаас одоо гарч байгаа одоо устай харьцаж байгаа бүх одоо бэлтгэл тэдэнд чинь шинжилгээнд хамрагдсан байх хэрэгтэй байдаг. Одоо нөгөө манай гарч байгаа сав маань хүний хүнсэнд хэрэглэх боломжтой юм стандарт нийцэж байна гэдгийг шинжилгээнд хамруулах ёстой. За тэгээ саваа. Сар болгон бүр 14 хоног тутам чиглэгээ хариуцлага хийж бүртгэл хийж явах ёстой гэх мэтчилэн. Одоо энэ нөгөө байгууллагууд бас усаа их хадгалж ууж байгаа шүү дээ. Цэцэрлэгээ хэрэглэж байгаа. Тэгэхээр байгууллагууд бас тэрэндээ анхаарах хэрэгтэй. Тэрэндээ бол тусгаалсан бүртгэл хийж явах ёстой. Амьтны усанд цав суулгаа хариуцлагын халдваргүйжүүлэн угаан тэгээд тэр болгоноороо бүртгэлжүүлээд тэгээд байж явах ёстой. Тэр стандарт тэр зүйлүүд манай санаанд бол бас зарим дээр тэрийг бол одоо тэр шалаан хүний хүнсэнд хэрэглэж болохгүй гэдэг шилжлээ чинь усан байх шаардлагатай биш. Бүгдээ тэр уснаасаа хэрэглэж чинь. Энийг бол яг нэг удаа хэрэглээд бид нэг удаа хэрэглээд тухайн хүнд нь тэр хүнс болохоор тухайн үедээ мэдэгдэхгүйгээр удаандаа ингэж хүнс хүний одоо муугаар нөлөөлдөг байхгүй ялангуяа ундны ус. Тэр ундны усны шинжилгээг бол бүгдээрээ бас тэр нөгөө мэргэжлийн хүмүүсээс одоо ундны усны шинжилгээний хариуг нь бас үзүүлээд энэ нь одоо алстай ямар асуудал үүсдэг юм бэ? Манай ус ямар юм тэрнийг бас гаргуулаад заавал илүү авчмаар байна. Хатуу хэрэгтэй ус бол одоо хүний биед бас тийм ногоондоо муу гэж байна. Шүд шал болно, үс унана, ядраа ихэвчлэн одоо ийм асуудлууд бас байдаг. Энийг бүр найруулж бас шинжилгээг яг одоо хүний хүнснийхээ хэрэгцээнд ашиглаж байгаа одгийнхаа усыг одоо зөөдрүүлэх гэх юм уу. Тэр өндөр гарсан бодисыг нь одоо багасгах арга хэмжээ шүүтгэх гэх юм уу. Энэ аргуудыг бас авч хэрэгжүүлэх хэрэгтэй. За жишээлбэл төлөөлөгчөө үндсэндээ одоо хяналт шалгалтын тайлан гэж байгаа учраас тэр чиглэл рүүгээ бас яа бас уялдсан тий дүгнэлт гарч байгаа учраас тий тэгээд ер нь одоо хорооллын хяналт шалгалтын зохион байгуулалтын асуудал одоо ороод өөрийн хүсэлтийн дагуу бас одоо шинэчлэх юм аа. Одоо өнөөдөр хяналт шалгалт хийж зөвлөгөө мэдээлэл хийх гэсэн юм энэ дагуу. Миний дагуу хариуцсан байгууллагын дарга нар тэр би тосоо. Тийм ерөнхийдөө Энэ дээр бол үйл ажиллагааны хөтөлбөртэй хийсэн дүгнэлтээр тавьж байгаа юм. А хорооны хяналт шалгалтын тайлангаа дараа нь хорооны асуудал дээр бас ярилцъя. Тэгээд би энэ хурал дээр бас тодорч орж ирэх гэж байна. За. Нэг юу санал байна. Дахиад нөгөө хорооллын дараа асуулт дахиад юм. Аа тий одоо хэлсэн төлөвлөгөөнд байгаа. Төлөвлөгөөнд байгаа. Хотоос ажиллаж байгаа. Тэгээд ажил За. Хариуцлага авлаа. Тийм болохоор би даргын ажил гүйцэтгэх гишүүнээр одоо энэ гурав дахь удаа За бас нэг тодруулаад нэг зүйл хэлж. За орлогч дарга одоо нэг хэсэг ирэх байх. Гэрт нь бас нэг хаарнаас усаас алдаад яг жоохон асуудалтай байна гэж шиг одоо ирнэ. За зургаа дахь асуудал дээр хорооны хяналт шалгалтын тайлан дотоод зохион байгуулалт гэж байна. Тэгэхээр дотоод зохион байгуулалт дээр нөгөө хорооны даргын асуудлыг бас ярихаар оролцсон байна, тусалсан байна. За. Засаг даргын үйл ажиллагааны хөтөлбөрийн 2025 оны хэрэгжилттэй холбоотойгоор одоо асуултандаа оръё. За. Үйл ажиллагааны хөтөлбөрийн 25 оны хэрэгжилттэй холбоотой асуух асуулттай төлөөлөгч нар гараа өргөё. Жилийн ажил явагдаж байгаа учраас одоо асуух асуулт байж л таараа. Байлгацсан шүү дээ. Асуухаар угаасаа Байна уу. За, за зүсрэн. За өөр төлөөлөгч байна уу? Тэгэхээр өөр юм уу? За өөр төлөөлөгч байхгүй бол асуултаа таслах саналтай төлөөлөгч нар гараа өргөе. Таслахгүй юм уу? За. Юу болоод байна? Ер нь яг юугаараа л явж штэ. Үндсэн юугаар. Татаж журмаараа явж. За. Өөр хоёр асуулт байна. Яг агаа асуулт. А нэмэлтээр асууж болно гэх юм уу шүү дээ. Нэмэлтээр нэг нэг л асуулт асууж болно. Энэ дээр юм уу? Аа тий. Энэ асуулт. Аа тий. Асуух хоёр мөр асуух. Одоо тийм цэцэг сэрүүн төлөөлөгчөөс өөр асуулт асуух төлөөлөгч байхгүй гэж ойлгох юм шүү дээ, тийм ээ. Сая асуултаа тасалчлаа шүү дээ. За, цэцэг сэрүүн төлөөлөгч асуултаа асуу. Юу энэ яг уу би бас нөгөө яг санхүү тал дээр гочиж дүгнэлтээ гаргасан. А бусад хороод бас дүгнэлтээ гаргаж асуух асуултаа асууж байгаа учраас энэ бол би бол бусад талаар гаргаагүй гэдгийг би гэж хэлчихье. За, тэгээд ажил төрөлтэй холбоотой юм асууж болох уу? Одоо тухайн хүний ямар ажил төрөлж юм асууж болно. Болно. Хошуу хөгжүүлэх сан дээр асуух гэдэг. Хошуу хөгжүүлэх сангийн зээл олголт яагаад хийгдсэнгүй вэ? За, зээл барагдуулах тал дээр нь бол ямар тууштай ажил хийсэн? Энэ одоо яагаад ингэж асууж байгаа гэхээр би орлого айгүй бага маш муу гэсэн мөртлөөсөө зарлага бензин тэсний зарлага энэ тэр гарчихсан байгаа учраас би ингэж асуугаад байгаа юм. Тэгээд энэ дээр асуугаад байгаа юм. За, хоёрдугаарт нь болохоор зэрэг ЖДҮ хариуцсан мэргэжилтэн ер нь ямар ажил хариуцдаг юм бэ? Яг ажил юуных нь тодорхойлол юу юм бэ гэж асуугаад байгаа юм. Яагаад би ингэж асуугаад байгаа юм гэхээр зэрэг хүмүүс ажлаа хөнгөвчлөө, одоо нягтлан хийж байсан ч юм уу аль нэг өөр албан тушаал хийж байсан хүмүүс ажлаа хөнгөвчлөөд ажил хэрэгтэй болохоор ажлаа хөнгөвчлөөд би ЖДҮ рүү ороод байгаа юм аа гэж байгаа байхгүй юу. Тэгэхээр ЖДҮ нь тийм хийх ажилгүй юм уу? Тийм хийх ажил багатай юм уу? Тийм зүгээр сууж байдаг ажил юм уу? Чухам яг юу хариуцсан мэргэжилтэн вэ гэдэг тийм асуулт. За, цэцэг төлөөлөгчийн асуултанд Хурцсүрэн хэлэх үү? За. За, би 11 сарын 17-нд ЖДҮ ажилд орсон. За, ингээд бол ажилд эрхэм гэрэл ажлаа 73 сая төгрөгийн үйлдэлтэй ажилласан. Одоо давсны үйлдэл бол 81 сая боллоо. 81 сая ганцхан байгаа. Ажлаа аваад нэг сар гарan болсон бол нэлээд олон гүйцэтгэх бол 80 10 сая төгрөг оруулсан байгаа шүү. За, ингээд бол ВП 94-д бол энэ жилээр 25 сая төгрөг орлого олсон байгаа. Би бол авснаас хойш бас пүүлийн орлого олсон гэж бодож байгаа. За, авлага бол одоо ерөнхийдөө хошуу хөгжүүлэх сангийн 266 сая 940.3 мянган төгрөг байна. За, үүний бол хугацаа хэтэрсэн авлага нь 16 иргэний 72 сая төгрөгийн авлага хугацаа хэтэрсэн байна. А 7 иргэний 194 сая төгрөгийн авлага хугацаандаа байна. 7 иргэн аж ахуйн дээр. А тэгэхээр хугацаа хэтэрсэн зээлийн авлага бол бага байна. А хугацаандаа зээлж байгаа нь 194 сая байна. За, 531 мянган төгрөгийн зардал бол гарсан байна. Энэ дээр бол би олсноос хойш зардал гаргаагүй. За, энэ 500 их зардал гарсан гэдэг нэг ойлгож болохгүй. 531 мянган төгрөг хэлийг нэмгээр их зардал Их зардал гарсан гэвч зардал тухайн хэмжээний зардал гарсан байна гэсэн. Буруугаар мянган төгрөгийн дараа 140 мянган 150 мянган төгрөг програм лицензийн төлбөр байгаа. 150 мянган. А 100 мянган төгрөг нь бас нэг програм сонголттой холбоотой ажилласан. За, бензин хоос их гарсан бол байхгүй. Шинэ гэрэлд явахдаа шүүхэд илрүүлэн дуудагдсан 3 иргэний материал хүргэж өгсөн. Шавхууны зардал 2 3 гарсан, шинэ хоршоог сургалтанд орсон зардал бензин хэдэн төгрөг орсон байсан. За, нэг бичиг хэрэглээ нэг 100-аар хэдэн бичгийн 2 3 бичгийн цаас нэг бичиж аваад тэгэхдээ гараагүй байсан. За, ийм одоо зардлууд гарсан байна. За, хоршоо хөгжүүлэх сан дээр бол тодорхой мэдээлэл өгөхөд ийм байна. За, жижиг дунд үйлдвэрлэл хариуцсан мэргэжилтэнд нь ажил багатай гээд орсон. Тэр буян асуудал. Хүний ямар ажил мэргэжлээр сонгож орох орохгүй нь хүний эрхийн асуудал. Тэрэн дээр бол ажлын байрны тодорхойлолтод заагдсан Монгол улсаас төрийн албаны зөвлөлөөс гаргаад ирсэн ажлын байрны тодорхойлолтын дагуу ажиллана. А тэрэн дээр өөрийнхөө үзэмжээр бодлоор асуух нь бол тэр хүний л асуудал. Яаж ойлгох? А энэ ажлыг аваад одоо бол дараачийн орондоо бол хийж хэрэгжүүлэх ажил зөндөө байгаа. Тэрнийхээ дагуу ажлын байрны тодорхойлолтын дагуу би одоо ажиллана. Тийм ажил. За. Нэмэлтээр юм асууж болно гэж. Аа, болно. Тийм. За, энэ. Чи буруу ойлголоо. Би чам руу байр ташлаагүй. За би ер нь бол жижиг дунд үйлдвэрлэл, сум үйлдвэрлэх сангийн ер нь ямар ажил хийж байгаа юм? Би тэгэхээр шинэ гэрэл ажиллаж байсан үед ямар байсан юм? Долгонсуурь ажиллаж байсан үед ямар байсан гэж асуугаагүй. 2025 онд чухам сум үйлдвэрлэх сан яаж ажилласан гэж асуусан. Чухам яг чам дээр тусгаж асуугаагүй. Гэхдээ чи өөрөө ингэж хэлэх ёстой байхгүй юу? Чи бол энэ шинэ гэрлийг авахад тийм байсан, намайг ороод би ороод тэгсэн гэсэн хариулт гэж асуугаагүй. Шүү. Би 25 онд сум үйлдвэрлэх сан дээр ямар ажлууд хийгдсэн, ямар орлого орсон, яагаад орлогонууд нь бага орсон юм бэ гэсэн асуултыг асуусан болохоос биш. Чи тэрийг бол тухайн үедээ бол жижиг сум үйлдвэрлэх сангийг ор мэдэхгүй биш. Ор мэдэхгүй биш. Чи тэрний тайлан мөн хам тэрийг хариуцдаг учраас энэ үнийг чи шинэ гэрлэг байхад тэгдэг гэсэн хариултаар бол хариулт байх бол болохоор байсан. Тэгэхээр чам руу бол би тэгж асуугаагүй. Зүгээр ер нь бол би энэ дээр нөгөө тодорхой бус болохоор би нэмж асууж штэ. Тодорхой байсан бол би асуухгүй шүү дээ. Хошой үзэл хошой би бол эдийн засгийнхаа хүрээний юм асуугаад байгаа байхгүй юу? Доошоог нь би хараагүй гэдгийг анхлаад хэлсэн шүү дээ би. Тийм учраас би яг би тэр энэ удаа би судалсангүй гэж анхандаа би хэлээд би асуултыг асуусан. А би бол яг ЖДҮ гэдэг юмыг ганцхан чи ЖДҮ оруулж эрхлэн хийж ирсэн шинэ гэрэл бас ЖДҮ би ажил аягүй амар гэж эрхлэнгээ хаяад ЖДҮ рүү орсон. Тэгээ хүний хувь хүний асуудал дээр удирдлагууд нь оруулаад явсан байх. Гэхдээ тэрийг өөр төрөд тусгах хэрэггүй. Яг би зүгээр ямар ажил хэрэгтэй болоод гэж байгаа болохоос биш хувь хүний чинь хувьд бол чи яагаад ийш орсон гэж асуугаад шүү дээ. Энийг бас ялгаж салгаж хариултал бол зүгээр байсан юм болов уу? За. За нэмээд хариулт бол тэгж хариулт болж байна. За. За тэгэхээр холболт яагаад хийдэггүй вэ гэхээр нэрээ тийм хүсэл сонгон шалгаруулах юу бол хоёр хүсэл шалгаруулсан, хоёр хоршоо зээл олохоор шийдвэрээ гаргасан. А засаг дарга зээл өгөхөөс татгалзсан. А тэгээд ингээд энэ жил зээл олох хийдэггүй. Яагаад татгалзсан би мэдэхгүй. А тэр юу ерөнхийдөө жагсаалтанд хоёр хоршооны бол ерөнхийдөө жагсаалтанд орсон чиглэлээр бол хоёр хоршооны хүсэл сонгон шалгаруулах комиссийг шалгаруулсан байлээ. А тэгээд зээл олгож хийдэггүй. А цаашдаа бол ингээд зээл сонгон шалгаруулах хороонд төлтөө сонгоод зээлээ олгох шийдвэрээ засаг дарга өгөх бариад нэгдүгээр гарын үсэг хоршоо үзүүлэхийн нэгдүгээр гарын үсгийг бол засаг дарга зурж байгаа. А тэгэхээр би зээл гаргахгүй гэж ингээд татгалзсан юм хариу өгсөн учраас зээл маань олголт хийдэггүй байгаа. А энэ дээр бол За. За нэмэлтээр намын дарга Яагаад та нэмэлтээр тайлбар. За төлөөлөгч нарт энэ өдрийн аман хүргэе. За хошин хөгжүүлэх сан дээр зээл олголтон дээр бол намын дарга ажилласан хоёр удаа оролцсон байна. 7 сар. А сая 10 сар оролцсон. Зээлийг хоёр удаа зарласан. Анхны юун дээр бол ЖДҮ хариуцсан шинэ юун дээр алдаа гарсан. Зээлийн авалтан дээр бол алдаа гарсан. Тэгээд буцаасан байгаа. А зээлийн материал өгсөн, төсөл өгсөн хоёр оны материал дээр бол тайлбар юм дээр хороонд зээлийн хорооны хуралдааны байгаа тайлбар юм байгаа. 702 тайлбар юм дээр буцаагаад дахин зарласан байна. За дахиад зарлахад гурван материал өгсөн. А нэг материал зээлийн нөгөө юун дээр шаардлага тэгээд зээлийн хорооноор зээлийн өөрчлөлтөөс буцсан. Хоёр материал дээр болохоор буцсан. Хуралдаад шийдвэр гарсан байгаа. 2025 сарын дэмжих шийдвэр олгохын санал гарсан. Ерөнхийдөө. А тэгээд засаг дарга өргөн барьсан. А засаг дарга буцаахдаа бол энэ бол одоо сумын одоо эдийн засгийн хөгжилд одоо үр өгөж өгөх төсөл биш байна. А төслийн сонгон шалгалтанд үр өгөж өгөх гэж байгаа. Энэ бол одоо энэ одоо иргэдийн одоо бас нэг амжиргаа иргэдийн одоо юу дэмжих төсөл байна. Өнөөдөр сумын эдийн засагт үр өгөж өгөх төсөл биш учраас би буцаалаа гэсэн шалга өгсөн. А гомдол ирсэн. Гомдолтой хүн бас ийм шаардлага тавьсан учраас буцаалаа гээд одоо тэгээд зээлээ бол одоо ямар ч байсан 80 сая төгрөгийн өрсөлдөлтэй байгаа. Он гараад бол хавар 4 сар 3 4 сараас зээл хангалттай болж байгаа. За ЖДҮ хариуцсан мэргэжилтэнд бол хөнгөн байна. ЖДҮ бол ерөнхийдөө албан зөвлөлийн одоо төрийн жинтэй холбоо харчийн актыг албан тушаалын тодорхойлолтоор төрийн албаны зөвлөл баталдаг болсон шүү дээ. Бид нар бол өөрсдөө бас баталгаа явуулсан. Улсаасаа бол шийдвэр гаргаад. орж ирдэг юм албатай сан үйлчилгээ. За энэ дээр бол хийвэрлэх нь ажиллаж байгаа. Сумын жижиг дунд хүнс, жижиг дунд үйлдвэрлэл, хоршоо гэсэн гурван асуудал, том асуудал, томоохон бодлогын асуудал хариуцдаг, асуудал хариуцсан мэргэжилтний хөтөлбөр албан тушаал байгаа. Хийвэл гэх юм байгаа. Энэ жил бол 20 25 ураны бизнес эзэмших, ураны загалсан. За сая хүнсний ангийн байдал ярьлаа. Хүнсийг бол үйлчилгээнд бас хариуцж байгаа. Сая өөрөө энэ хөтөлбөрийг авсан ба. За 11 сарын 1-ээс хойш 7 сарын хариуцж байгаа. Өмнөх мэргэжилтэн бол хариуцлагатай ажилласан. Анхаар та нар хэлж гисэн хэлсэн. За одоо бол цаашдаа бол мэдээж манай сум бол одоо та нар одоо засаг даргын мөрөг харж байгаа жижиг дунд үйлдвэрлэлийн ажил бол ерөнхийдөө доор түвшинд нэлээд орсон байгаа. Тийм учраас одоо цааш энэ ажлыг сайжруулах өөрөө бас амлалаа. Энэ бид нар ч гэсэн засаг даргын зүгээс ч гэсэн манай даргын зүгээс ч гэсэн жижиг дунд үйлдвэрлэлийн ажлыг бол үнэхээр сайжруулах шахаж ажиллана. Сумын брэнд бүтээгдэхүүн болохоос эхлүүлээд манайд бол тодотгол үйлдвэрлэгч, өрхөн үйлдвэрлэгч бол хангалттай байна. Үйлдвэрлэсэн бүтээгдэхүүн бол гарч байна. Тэднийг дэмжиж ажиллах, хамтарч ажиллах ажил маань бол ерөнхийдөө мэргэжилтэнгүүдээс шалтгаалаад бол удаашралтай байгаа гэж би дахин дахин буцаагаад хэлье. Та энэ ажил дараагийн одоо хагас жилийн одоо он гаргах хугацаанд дээр сайжруулах оруулах үргэлжлэх амлалт өгч байна. За төлөөлөгч Ичгэсүрэн төлөөлөгч асуулттай холбоотойгоор бас нэмэлтээр бас одоо зээл олгоогүй үндсэн яг шалтгаанаа бас нэг засаг дарга яг нэг бас тайлбарлаж өгөөч гэсэн тийм юу байна. Төсөлтэй. Тийм. Засаг даргын дээр нэг тайлбар өгөөрэй. Яг ямар үндслээр яасан бэ гэж. Зээл олгохгүй гэсэн үндэслэлээ. Сая олон даргыг хэлчихлээ. Компаниуд Тийм заалт үндсэн юунд нь байгаа юм байна тийм. Бид нар одоо ажлын юуг одоо ингэж ахуйн зээлийг саналуулж байгаа. Миний одоо нэг зээлийг нөгөө зээлийг төлөх ажлыг хэдэн жил явах юм бэ гэдэг олгож байсан. Үйл ажиллагаа эхлээд юу ч хийгээгүй. Тэр одоо тэрнээ байгуулж бидний хоёр Тэр сайжруулах боломжоор байсан. Тэгэхээр ирмэгцэн зогсоолтойгоо ахуй үйлчилгээ нэгдүгээр байсан. Нанд орж ирээгүй бол дараагийнх нь таван зээлийг. Тэр нь орж ирээгүй дараа тэр нь орж ирсэн. Тэгээд тэр нь өөрөө шаардлага хангаагүй төслөөр буцаацсан. Ахуй үйлчилгээний Зээл жагсаалтанд олон За энийг санал дээр түлхэж явчихдаг уу? За Одоо санал бол. Тэгээ одоо санал руу. За санал руугаа оръё. Тэгээ санал гэхэд төлөөлөгч нар гараа өргөе. За. Нямдорж төлөөлөгч өөр. За Хонгорзул. Даваадорж төлөөлөгч. За. Өөр байна уу? За, Бичгсүрэн төлөөлөгч. За. Өөр санал хэлэх төлөөлөгч байхгүй. Саналаа таслах төлөөлөгч гараа өргөе. За, дарааллын дагуу Нямдорж төлөөлөгч саналаа. Йоо. За, та бүгдээ амар амар байцгаая. Энэ саяын сэдвийг тэр агчийн дээр яагаад яриа яг энэ дээр энэ санал байгаа. Тэгэхээр бид санал хэлж болно шүү дээ. За хэлчихье доо. Ер нь ийм байгаа даа манай. Энэ ганцхан хоршоогоор ихээр ингээд сая юу гэсэн гурав орж ирсэн. Тэгээ ингэхээр гэж явахгүй байхгүй. Яагаад ч юм. Заавал хоршоо гэхээр чинь энэ хоршоонууд чинь юм хийх сонирхолтой янз янзын сонирхлоор бас яаж байгаа юм. Тэгэхээр уг үндсээр нь доороос нь бүр л одоо анхнаас нь одоо заавал хоршоо гэхгүй ч юм уу одоо тийм болж байдаггүй тэрийг л явмаар байгаа шүү дээ. Ганцхан юм дээр байгаа болохоор ярьж байгаа. Тэгэхээр энэ дээр нь хоршооны журам гэж ерөөс аймгаас улсаас улсаас юм яаж Тийм бай. Уг үндсээр нь өөрчлөлтийн тийм арга яахгүй бол наадах чинь нэлээд одоо маа тэдэн хоршоо цөөхөн байгаа. Тэгээ цөөхөн хоршоо цөөхөн санаа гарч цөөхөн санал гарч Хэд байгаа билээ одоо гэж одоо 10. 16 16. Одоо үндсэндээ зээл олгох чинь үлдэгдэл нь хэд байгаа? Одоо сайн 81 сая төгрөг байгаа. Бүр урдах байгаа юм байна. Энэ чинь зүгээр дансны үлдэгдэл 81 сая. Зээлийн нийт авагдал чинь 264 Тийм байна. Тийм сая Нөгөө сум үлдэгдэл нийтээр тийм. За тэгэхээр тэр дээр би юм санал байна. Тэр угаасаа тэр бүр уг үндсээр нь дээгүүрээ гэж судлаа санагдав. За би энд нэг юм яасан ба энэ дээр нэг байл дээр тэр гуны өрөг далан сэргээх гэж тийм ээ. Тэр 1 тэрбум төгрөг байв. 100 ийм гарчаад байгаа юм байна шүү дээ. Уул нь бол ер нь бол тэгээд тэр чинь доор нь далангаа байдгийн. Манай энэ хойд ч гэсэн ингээд адилхан ингээд явж байгаа гэдэг. Бол одоо хүнсний ногоо гэдэг юм чи одоо энэ сая ярьлаа шүү дээ. Хүнсийг аюулгүй байх хэрэгтэй. Бид нар ямар юм авч идэж байгааг мэдэхгүй л байна. Тэгэхээр тэр энийгээ зарим тэр далангаа хийгээд тэнд жоохон шивдээ хөрс ороод байгаа маа уул нь. Энд дээр ногоон бид нар таримааргүй байна. Хүнснийхээ ногоон таримааргүй. Энийг нэг уул нь бүр ингээд нухацтайхан яриад энэ хөрс нь бол энэ эндхийн хөрс бол хэцүү болчиход байгаа шүү дээ. Үнэхээр юм ургахгүй юм болчиход байгаа байхгүй юу? Тэр нэг жоохон гайгүй хөрс байгаа ч. Тэн дээр одоо тэгээд ногоон бид тариа гэдэг юм одоо бодоо хар байхгүй гэсэн. Тэгэхээр бол үндсэн болцоогоор бол далангаа хийгээд усныхаа системийг гоё хийгээд тийм ээ. Тэгээд тэн дээр хүнсийнхээ ногоон тарихад бол ядаж сумаараа эрүүл хүнс идэх юм аа гэж ийм байгаа шүү. Тэгээ зориултын дагуу л үндсэндээ ажиллаж Тийм санал байна. За тэгээд энэ тийм байгаа. Тэгээд сая одоо асуулт зохих юм бол энэ нэг бас манайхан бас энэ дээр нэг 90 өмнө тэр юун дээр тавьсан мэт. 95 дээр. Мэргэжтэй тэмцэх гэж байсан шүү дээ. За аж ахуй дээр хамгийн Тэгээ хөдөө тэмцэх гэж. Тэр одоо бас хойш хойшдоо тэгээд тэр ч хамаагүй 90%, 95% болчихлоо гэдэг юм уу. Энэ чинь уул нь бол бодвол бас тийсэн цаанаасаа юм ирдэг юм байгаа шүү дээ. Тэгэхээр тэрийг ингээд бид нарт бараг устгаа хийсэн юм гэж чи одоо болж байгаа юм уу юм уу? Уул нь бол бас зүгээр тэр чинь тариад өөрсдөө талбай дээр босоод байгаа болохоос үндсэндээ энэ хойгуур урдуур одоо ингээд өчнөөн газруудаар бас мэргэчихсэн байгаа л байгаа шүү дээ. Энийг бас ингээд энэ дээр бол миний харж байгаа бол одоо бүр төгсөөд манайд бол мэрэгч байхгүй болчихсон бичсэн байж. Энэ бол болохгүй юм байгаа. Тэгээ энийг бас залуу харж юм уу? Яа би тийм арга аваа. Тэр заалтан дээр бас анхаарал мэргэжилтэн. За ийм санал тэгээ яг нэмэлтээр унд би түрүү хоёр гэдэг байгаа тэр байхгүй юу? Энэ хүнээс ингээд асуугаад ингээд ярилцаа явах нь зүйл байдаг юм аа. Тэгэхгүй ингээд яг ингээд нэг асуулт нэг санал ингээд тулгарчхаас явахгүй. Тийм. Санаа нь одоо жишээ нь мэргэжилтнээс асуухаар мэргэжилтнийг хариулт хийж байгаа. Тэрэн дээрээс бид нар унтруулаад асуугаад явмаар байгаа байхгүй юу? Тэгэхээр нэг асуулт гээд ингээ хайчихаар асууж болохгүй байгаа. За ийм байна. За. За, дараагийн дугаар хонгор асуулт. Миний болохоор нэг санал манай баг дээр гэхэд одоо нөгөө бойжуулчихаар ижил өндөр өргөдөлгөж байгаа байхгүй манай дээр одоо энэ сая одоо сая сүүлд болохоор дараагийн 500 ямааны тэрнээр байгаа байхгүй одоо ямааны зүгээр зах зээл хийгээд. Тэгээд дараагийн хийж байгаа оргил байх болохоор бас яг ингээд тоогоор ингээ цамц би бодуулаад тэгэхээр энэ зүйлийг гоё дэмжиж одоо ерөнхийлөлттэй холбогдуулаад гүйцэтгэх гоё ингээд ижил үйлдвэрлэлийн мэргэжилтэй холбогдоод би ч гэсэн өөрөө бодоагүй байж байгаа. Гоё сумынхаа багц брэнд гэх юм цагаан эдгээр одоо өөр юу гэж бодож миний бодлоор цагаан эдгээр тэр эдтэйгээ сайн уулзаад холбогдоод яг юу тусламжтай тэрэн дээр нэг сайн холбоод нэг брэнд бүрдүүлээд болохоор тэр эдтэйгээ нэг сайн холбогдоод өгнө. Сая би жижиг дунд үйлдвэрлэлийг яриул ярмаар гэдэг. Тэр машин хэрэглэгч байж байгаа дөнгөж дөнгөж авч байгаа ч юм уу тэгээд тэр чинь сайн ярьж. Одоо тэгээ эх оноос дөнгөж гарсан чинь захиж найж байхгүй. Тэгэхээр яг нэг бойжуулж над дээр бас нэг санал орж ирсэн юм аа. Өөрөө хотод нөгөө нэг юу төрөс засвар ажилладаг байхгүй баруун 10 жил ажилласан. Тэгээд танай суманд ирээд нэг ажилламаар байна. Одоо хөдөө гэсэн тэгжсэн. Тэгээд бол тэрийг бас дэмжиж бас оруулаад тэгээд бас зүгээр юм шиг санагдсан. Энэ чинь болохоор өөрөө Японоос тэгээд Японы тэрэгний сэтгүүл гаргадаг. Тэгээд надад тийм санал. Тэгвэл одоо ирэх он дээр бол нөгөө дотоодтой ярьж нааш оронгоо бас манайхан ч хот руу яваад тус маслаас хөдөлгөөд байхгүй хаяандаа бугссан хөгжин байвал бас зүгээр байдаг гэж бодоод. Тэгээ 24 оны хөгжлийн хөтөлбөрийн юм дээр бас яг энэ саналаа бас давхар туслаад тийм. Тэгвэл бас тэр залуу би гэр бүлээрээ ирээд гэр бүлээрээ сайхан. Саналуудаа За. За дараач юм бол. За. За тэр. За та бүхэн энэ өдрийн мэндийг яаж сая санал. Одоо нэг аймгийн зэрэглэлээс дээд тэмцээн хуралдаанд одоо сум орон нутгаар төлөөлж хурцлж байгаа хүмүүсийг одоо амжилт гаргасан нийтлэлийнхэн дараа ирсэн орны хүндэтгэл үзүүлэх биш, оролцогч нь хэлбэр тодорхой хэмжээнд боломж олгосоогоор ажлыг үзүүлж ажиллаж байгаа байна. Тэр нь ажлын байрны мэдээллүүд гээд тийм байгаа. Тэгээд одоо 25 ажлын байр шинээр бий болсон гэдэг тайлбар байх шүү. Энэ болохоор одоо ингээд нийт CS мод гээд бид нар баталж тэгээд бид нар бол яг нэг шинэ ажлын байр гэхээс илүү зуучлах гэж ажиллаж байгаа ажлын байр. Энэ миний бас тэгээд наадах бас асуулт авлаа. Энийг бас нэг тайлан мэдээлэл дээр зөв тусмаар байна. Дараагийнх нь асуудал бол бодлого бүсний тооллогын дүнг одоо засаг захиргааны зөвлөлийн бодлоор оруулах бас ажлын хэсгийн тайлангаа өгөөгүй. Тэр тухайн ажлын хэсэг ажлаа одоо гүйцэтгэж хийгээгүй учраас тайлангаа хурлаар оруулах гэсэн. Энийг бас цаг хугацаанд юм уу гэж өгөөр байна. За тэгээд тухайн жилдээ бид нар одоо төсөв батлаад орон нутгийн хамгаалагч нар төсөв батлаад ажлыг гүйцэтгэхээр одоо тухайн жилдээ төсөв хэрэгцээ баталж байгаа. Энэ ажлуудыг тухайн онд хийж гүйцэтгэж юмар байна. Тэгээд тодорхойгүй шалтгаануудын улмаас одоо тухайн мэргэжилтэн албан хаагч нь өөрсдөө одоо юунаас бид ингээд ачаалт ажил нь ойлгож байгаа. Гэхдээ тухайн ажлын байр дээр ажиллах чинь ажлаа тухайн жилийн цаг хугацаанд төсөв мөнгө байгаа юм чинь гүйцэтгэж юмар байна. Тэрийг ард түмэн одоо жилийн өмнө тухайн хийж гүйцэтгэсэн ажлыг үр дүнгийг бас бүтээд байж юмар байна. Тэгээд одоо тухайн энэ дээр одоо ажлын даатгал боловсруулаад байж чинь тэгээд байж чинь одоо гүйцэтгэх тиймэрхүү тайлбарууд байгаа байхгүй. Тэгээд бид нар бас байж юмар байна. Тэгээд мөн түрүүний дээр ажил дээр явах нөгөө нэг ирмэсний жагсаалтыг одоо тухайн үр дүнгээ өгөх боломжгүй болсон нэг ирмэсний жагсаалтанд оруулах шаардлага болсон том орон нутагт. Энийг бас тодорхой болгоод иргэдэд гомдол хэрэггүй мэдээж 80 сая төгрөг байгаа юм чинь ирмэсний жагсаалт байгаа хүмүүс материалаа тухайн жилийн дэмжиж бас тэм тусламжийг олгож юм байна. 80 сая төгрөгийн өдрөөр жилийн хугацаанд ингээд зарцаагаад баймаар байна. За. За. Эрчим төлөөлөгч. За энэ нөгөө тендерийн ажлыг ер нь одоо цаг хугацаанд нь одоо дараа жилийнхаа тендерийн ажлуудыг цаг хугацаанд нь хийгээд одоо бас жоохон туршлага байгаа. Цаг хугацаанд нь ямар ч асуудалгүйгээр хийгээд одоо энэ оныхаа ажлыг 100% гүйцэтгээрэй. Сая бол 66 хувьтай 36 хувь нь илүүтэйгээр хагас хүрэлттэй гарсан шүү дээ. За энийг дахин дахин хэлмээр энийг нөгөө албатай газраас болоод нөгөө санхүүжилт хоригдсон шүү дээ тийм. Тэгээ хоригдсноос болоод хаагдаад явсан байгаа. За ер нь бол яг би мэргэжилтнүүдийн ингэж хэлэх гэсэн юм аа. Түрүүний яг одоо сая Даваадорж дурдлаа шүү дээ. Бодлого бүсний асуудлыг ярьлаа. А би өөрөө асууж ирсэн шүү дээ. 25 ажлын байр хуучин байгаад байгаа байраа энэ жил одоо хэдэн бэ гэдгийг тодруулаад явахгүй тэр маань ингээд буцаад хуучнаараа ороод ирж байгаа. Одоо бүсний асуудал маань буцаад хуучнаараа ороод ирж байгаа. Би түрүүний хурал дээр бид чинь бүгдийг асуугаад ингээд энэ чинь шинэ ажлын байр биш ээ. 5 жил болж байгаа газрыг хүртэл шинэ ажлын байр гэдээ оруулсан байна. Тэгээд би бүр талбай хүртэл ярьж байсан та нар санаж байгаа байх тий. Би энэ дээрээ жоохон анхаарал ажиллаад өгөөч ээ. Одоо нэг хүчлэн хэлээд ингээд хуучин хэлээд байгаа юмнууд маань хэвээрээ орж ирээд байна. Энэ дээр яг бид нар тухайн үед зүгээр нэг хэлээд дарагдаад өнгөрөх байгаа юм шиг энэ дээр бас санаа аваад энийг гүйцэтгээд шинэчлээд яваасаа гэсэн дээр хэлээд байгаа юм. Тийм ч учраас би одоо бас энэ удаадаа бас дахин дахин олон юм яриад байхаар бас тоодоггүй болов гэж бодож байгаа шүү дээ. Тэгээд ер нь бол мэргэжилтнүүдэд хэлэхэд одоо бие биенээ сонирхож бие биендээ ядрахалгүй хийх ёстой ажлаа хийгээд бие биендээ хүндэтгэлтэй ёс зүйтэй баймаар байна. Ёс зүй гэдэг юм жоохон алдагдаад байна гэж бодоод байна. Ёс зүй тэгээ хаа газар бүрийн ёс зүй холбогдоод байна. Ёс зүйтэй байгаа чи удирдах удирдуулах ёс гэдэг юм аа. Одоо эхлээч мэргэжилтнүүд гэж хэлмээр байна ер нь бол. Энэ дээр бол би ажиллаад байхад бол энэ юм аягүй ажиглаад байгаа учраас би зориулж хэлж байгаа шүү. Түрүүн дээр бол би ёс зүй гэдэг дээр бол бас юм хэлээгүй өнгөрчихсөн байлээ. Сүүлд нь хэлж үзье. Ёс зүй гэдэг юм дээр анхаараад хүмүүсийг одоо соёлтой боловсон хүндэтгэлтэй хүлээж авч харьцаж байгаа шээ. Нэг асуудлаас болоод бие биендээ тэр гомдох туниарах тийм асуудлуудаа одоо зогсоож болдог юм уу? Бид нар чинь төрийн албанд цалингийг аваад ажил хийж байгаа шүү дээ. Зүгээр ажил хийгээгүй шүү дээ бид нар. Тэгээд хийх ёстой юмаа хийх хэрэгтэй. Би ажил хэрэгтэй, би ажил хэрэгтэй учраас ингэхгүй байна, тэгэхгүй байна гэж хэлэх ерөөсөө хэрэггүй байна. Яагаад гэвэл бид нар чинь хийх ёстой, би хийнэ гэж өөрсдөө бид нар ингэж гарч ирсэн хүмүүс болохоор зэрэг хийх ёстой юмаа бүр хийж гисэн бүгд ажилтай. Бүгд л ажилтай, ажлынхаа хажуугаар энийг дамжуулж чинь би өөрөө энэ ажил дээр ингээд хийх гэж гараад ирсэн юм чинь энэ хийх ёстой гэдэг үүднээс шөнөжингөө 2 3 цаг 4 5 цаг хүртэл сууж байгаа бид нар бас ажлаа амжуулдаг шүү дээ угаасаа. Санхүүгийн ажил ч гэсэн аягүй их асуудалтай 4 5 цаг битгий нойргүй хонох асуудал зөндөө л байдаг байсан. Энэ дээр ялгархахгүй тэгээд бие биендээ хүндэтгэлтэй тэгээд би ажил ихтэй учраас тэгэхгүй ингэхгүй гэсэн юм яримаар байна. За. Манай аль аль тал дээр мэргэжилтнүүд ч гэсэн ажлынхан ч гэсэн ийм саналыг хэлмээр байна. За. Баасан зүг Дөрөв. Дөрвөн хүн байгаа юм тийм. За. Тэрийг нэг За, нэмэлтээр санал хэлэх хүн байна уу? Нэг нэмэлтээр ингээд санал дээр бас оруулсан шүү дээ. Нэмэлтээр санал. За. Ерөнхийдөө бас бодож суусан. Төрийн албан бид нар чинь төрийн албан хаагчдын ёс зүйн тухай хуульд орсон гэдэг. За тэрний дотор баримтлалын нөхөрлөл байгаа. Яг сум орон нутгийн бол бас ямар цаг хугацаанд ажиллаж байгаа гэдгийг бас ажил мэргэжлийнхаа ажлын байран дээр өөрсдийн үнэнч байгаа. Ажлаас нь гэсэн хэлмээр санагдлаа. За тэгээд дээрэс нь өөрсдийнхөө нөгөө бид нар хувь хүн болгон өөр гэсэн ажил үүрэгтэй байгаа. Тийм учраас аливаа хийж байгаа ажлаа битгий ингэж ялгархаж хийгээч. А энэ миний ажил, энүүгээр би амьдардаг. А энэ хоол олж иддэг гэсэн утгаараа ингэ хийгээч. Нэг нэгэндээ битгий тунаж ажиллаач. Тийм асуудал байдаг бол тэрийг эргээр шийдээд дараагийнхаа бусад хүмүүст хүндрэл түгшүүртэйгээр ажиллаач гэдгийг л тасан санал болгож хэлмээр. А сая хурал дээр ч гэсэн ороод ирэхэд байгууллагууд одоо удаа дараа ингэ хоцроод орж ирж байгаа бас байгууллагууд биш тийм. Тэр хичээл суугаад байдаг. Байгууллагын төрийн албан хаагчид нь орж ирэхгүй ингээд байгаад энэ бас ёсгүй шүү. Бид нар хуультай орчин шүү. А хуулийнхаа дагуу хуулиа мөрдөж ажиллаж гэж хэлмээр. За, баярлалаа. За, төлөөлөгчдөөс гарсан санал бол бас одоо тэмдэглэлээр бол бас засаг даргад бас давхар өгөгдөнө тогтоол дээр тогтоолтойгоо хамт. За, ингээд саналаа таслах төлөөлөгч тасалж шүү дээ. Нэмэлтээр байгаа гэсэн. Тийм, нэмэлтээр байгаа. Ямар баримт дээр холбоотой юм санал байж болно. Энэ нөгөө бид нар төлөөлөгчдийн цахимаар бол санал тавьж оролцож болно. Санал хураалтанд оролцож болохгүй гэсэн байна. Тэгэхээр Энийг наадах хороодын юм дээр ярих юм уу? Одоо үйл ажиллагааны юм дээр ярих. Хороодын зохион байгуулалтын тэн дээр ярих уу? Тийм. Одоо үйл ажиллагааны тогтолцоо ярьж байгаа учраас. За, нэмэлт санал. Манай хурлын төлөөлөгчид байгаа мэргэжилтнүүдээс асууж тодруулах цаашдын ажил санаа авахаар юм сайн хэлж өгөөрэй. Тэгээд одоо энэнээс гарчаад дараа нь тэгж хэлэх байсан чинь тийм бодолгүй сайхан бид одоо энэ сумыг л одоо сайхан хөгжүүлэх сумын төлөө одоо нэг зорилготой байгаа юм шиг. Энэ үг л ярих хэрэгтэй. Болж байгаа юм уу тэгээд болохгүй бүтэхгүй байгаа юм уу ярьж зөвлөх хэрэгтэй. Одоо би нэг санал байна. Санал хэлэх гээд яг бид нар одоо хариу хэлэх боломжгүй бол бид нарт бас. Сонсоод Үгүй, энэ бол ийм байхгүй.. Асуултаа дахиад нэмэлтээр асууя гэж байгаа. Тэгэхгүй бол зэрэгцээд ингээд нэг харилцан яриа шиг юм яваад байгаа. Угаасаа хурлууд ингэж л явж байгаа. Улсын хурал, аймгийн хурал тэрний дагуу үндсэндээ явж байгаа. Хурал үр дүнтэй байх ёстой гэдэг нь хамгийн гол. Гол тэр нэг өөр шиг дахиад буцаад нөгөө нэг өмнөх шигээ л болно. Зүгээр нэг харилцан яриа ингээд зэрэгцээд яриа. Бид нар бас нэг юм сонсох хэрэгтэй, нэг юм мэдээд Тийм нөгөө дотоод дэгээ бид нар баталсан тэрийгээ дагаад явдаг. Өөр арга баг. Нэг юм нэг алдаа оноо бол байхгүй юм гэж байхгүй ш. Бүгд алдана, бүгд хаана. За Одчийгол төлөөлөгч саналаа хэлээрэй. За сангийн асуудалтай холбоотой нэг санал бас байна би бодож байгаа юм. Хүнсний тал дээр одоо олон жилийн ажиллаа. Тэгээд энэ тал дээр шаардлагатай одоо байгууллагын дарга нар ингэж хүнсний чиглэлийн одоо олон жил ажилласан тийм туршлагатай доктор ч байна, магистрийн чиглэлээр одоо ороод ажиллаж байгаа хүмүүс ч байна. Бид нартай ингэж сургалт явуулах боломжгүй олон шүү. За би бас өөрөө хүнсний мэргэжлийн биш боловч хүнсээр олон жил ажилласан учраас бас мэдлэгээр яг энэ тал дээр анхаарал байна. Тэгээд би сургуулийн захирлаас санал хэлье. Одоо хүнсний хэрэгцээ, хүнсний энэ тухай аюулгүй байдал дээр хүүхдүүдээ сургуулийн хүүхдүүдээс ингээд хэрэглэх цаг оруулаад ингээд бас сургалт хийж болж байгаа юм шүү. Яг одоо хүнсний хэрэгцээ дэлгүүрт ороод зүгээр хамгийн хямд юм гэж яаж байгаа гэдэг ямар аюултай байдгийг анхааруулж он сар болоод хадгалах хугацаа орчихсон байдлыг яаж таних, тэгээд нэр бодлого бүтээгдэхүүнүүдийг яаж ялгах мэтчлэн ийм жижиг зүйлүүдийг бол сургуулийн хүүхэд байхаас эхлээд зааж болох боломж шиг би бодлоо боломжтой шүү. Ер нь бол дэлгүүр хошуунуудыг зах зээлээ дагаад мөнгөний хямдрыг нь арай илүү ашиг олох боломжтой юм байж хуралдаад байгаа. Тэгэхээр энэ хэрэглэгчид маань өөрсдөө өөрөө өөрсдөө хамгаалах бол чухал байна. Энэ тал дээр би бас оролцох бүрэн одоо боломжтой шүү. Энэ санал байна. За. За өөр нэмэлтээр санал хэлэх гэж байна. За санал байхгүй саналаа таслах гараа өргөе. За тогтоолын төслөө танилцуулъя. Сумын засаг даргын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрийн 2025 оны хэрэгжилт дүгнэлт өгөх тухай. Сумын засаг даргын 2024-өөс 28 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн хэрэгжилтийн талаар сумын засаг даргын Баттүвшийн тавьсан илтгэл түүнд хурлын хорооллын хийсэн дүгнэлт хэлэлцээд Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн 35 дугаар зүйлийн 35-ын 1-ийн 6 дахь заалт, 48 дугаар зүйлийн 48-ийн 1 дахь заалтыг тус тус үндэслэн сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлаас тогтоох. 1. Сумын засаг даргын 2024-28 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн 25 оны хэрэгжилт 92.2 хувьтай хэрэгжсэн тул үр дүнтэй гэж дүгнэсгэв. 2. Үйл ажиллагааны төлөвлөгөөний хэрэгжилт удаашралтай эрчимжүүлэх шаардлагатай арга хэмжээнүүдийг үр дүнд хүргэхийг сумын засаг дарга Бат-Түшигэд үүрэг болгосугай. 3. Тогтоолын хэрэгжилтэнд хяналт тавьж ажиллахыг иргэдийн төлөөлөгчдийн хурлын байнгын хороололд үүрэг болгосугай гэсэн тогтоолын төсөл байна. За тогтоолын төсөлтэй холбоотойгоор асуух асуулттай төлөөлөгч байна уу? За асуух асуулт байхгүй бол асуултаа таслах уу? За тогтоолын төсөлтэй холбоотой санал хэлэх төлөөлөгч байна уу? За санал байхгүй саналаа таслах уу? За ингээд тогтоолын төслийг батлах саналтай төлөөлөгч нар гараа өргөе. За тэгээд төлөөлөгч нараас өгсөн энэ саналыг бол давхар засаг дарга тэмдэглэлээр өгнө. Үүрэг болгож. За хоёр дахь асуудал. За бас нэг ийм шалтгаан байна. Хоёр дахь асуудал дээр газрын даам Баярмаа газар зохион байгуулалтын төлөвлөгөө тавиулчих юм уу гэж хэлэлцүүлчих үү гэж байгаа. Аймгаас өнөөдөр шинэ жилтэй байна. Тэгээд гялс юугаа тавьчихаад бас явах юм байна. Аймгаас бас дарга нар нь бас нэг ярьсан юм аа ингэх боломж байна уу гэх. Энэ дээр тэр дэмжих үү? Дараа дараа явж байна. А дараа нь харагдахгүй гэж бид нар бас ярьж шин баталсан шүү дээ. А тэгэхээр Баярмаа газар зохион байгуулалт тийм.. 7 дахь. Одоо Мэргэжилтэнгүүд юун дээр орж ирж нөгөө хөгжлийн төлөвлөгөө. За, одоо гацагдах. Тийм, Юу, юуны дараа л ороод. Мэргэжилтэнгүүд 2 цагаас 2 цагаас. Баяр маань шинжилж хийгдээсэй. 20 юм уу? Баяр маань шинжилгээс авчиж байна. За, авч. А ер нь бол цаашдаа манайхан ер нь хэвшгүй хөө яг бас одоо юутайгаа материалтайгаа бас сайн танилцж амжилтгүй л орж ирээд байна. Түүнээс яг ингээ сайн танилцах юм бол асуух асуултууд нь тодорхой орж ирнэ. Ер нь бол. Тэгвэл ингээд нэг харилцан яриа шиг юм болоод байгаа. Харин би нэг олон материалаа жоохон экзамены өмнө өгвөл зүгээр бас. Тийм. Тэр бол ер нь амжихгүй байна зарим нь уншиж ирсэн. Цааш энийг бүр хэд хоногийн өмнө тавиулахын талаар анхаарнаа ер нь бол. А яг хуулиндаа бол 2 хоногийн өмнө гэсэн байгаа юм. Энэ заавал хуулиар байх шаардлага. Тийм. Олон жил яригдсан. Тэгээд хурал болгон дээр яригдсан. Тэгээ цаашдаа яана хугацааг нь наан тавиулах. Арай л муу болгоод өсгийн фонт. Тэгэхэд За, сайн байцгаана уу?